Танд байгаа цуглуулгуудаа дотор нь ингээл ангиллал за ангилсан цуглуулгаа дахиад дотор нь ингээл ангиллал явах юм бол үргэлжлээл авах хальтаа. Үргэлжлэл. Энэ чинь бол тэгээ энэ чинь бол ганц хүний хийх ажил биш юм бэ. Тэгээ одоо бол би чи ингээд юм их олшроод яхахта зэрэг чи ингээд заримдаа холилдоод хаана байснаа мэдгүй байгаа гэдгийг мэдээд байгаа мөртөө яадгүй. Тэгээд энийг чи одоо цаашдаа ингээд музейн хэлбэрт оруулаад явах бол энэ чи өргөжөөд одоо тэр тэргүй судлаач хэрэгтэй болно, тайлбарлагч хэрэгтэй болно. Энэ юмыг чи сэлвэж засвардаг хүн хэрэгтэй болно. Одоо энэ чи бүгдийн дийл тавиад авахгүй фонд гэж юм бий болно. Музей гэдэг чинь цаад утгаараа яах юм бол одоо бол энэ чинь сайн дурын л одоо нэг санаачлалын хувь хүний санаачлалын юм дээр л яг музей сонирхлоод нэрлээд байгаа болохос яг музейн стандартын дагуу авах юм бол энэ чинь бол түүхий байгаа байхгүй юу? Түүхий. Тэгэхдээ одоо ямар ч байсан ингээ олон цуглуулсан гаргаад хувийн галерей байгуулад музей байгуулад ингээл ордлого хийгээ явж байгаа нь энэ үл их сайшаалтай. Соёлын өвийг тээж хойч үедээ хадгалж үлдээхээс гадна бусдад бас түгээд юм байна гэдгийг олж авсан. Ягаад тэгэхээр одоо Японоос гэлөө нэг судлаач ирээд ингээд музейд хүсэл тавиад би ингээд энийг ингээд яах гэсэн юм аа одоо судлах гэсэн юм аа гэдгсэн музейгийнхэн зөвшөөрөөгүй ингээд хамаагүй ингээд хурж болохгүй яаж болохгүй гэдэг ингээд зөвшөөрөөгүй. Тэгтэл ингээд таныг олоод та тэрэнд ингээд санал тавьсан ирээд үзээд баярлаа тэр судалгаагаа хийгээд явсан гэдэг тэгжсэн. Энэ утгаараа бол соёлыг бас эргээгээд түгэх нэг ажлыг бас хийж байгаа юм байна. Ерөөсөө л цуглуулга гэдэг чинь эргээд бол нэг цаашдаа бол нэг тодорхой ямар нэг музейний их суурь болдог. Ер нь дэлхийн том музейнүүд чинь хувь хүний цуглуулгаас л бүрдсэн шүү дээ. Одоо Третьяковскийн галерей гэл одоо Москвад маш том галерей. Тэр их чинь бол өөрөө их цуглуулагч хүн байсан. Тэгээд тэр цуглуулгын үндсэндээ тэр их том галерейг байгуулсан одоо дэлхийн алдартай том галерей болчихлоо шүү дээ. Бид нар нэг зүйл дээр алдаад байгаа нь бас яг нөгөө бит өвөө сурталчлах тал дээр хитрхи хаалттай байгаад байгаа юм болоо да гэж ажигласан. Одоо тань дээр чинь нэг жишээ байгаа шүү дээ тийм ээ. Нэг Японы одоо судлаач Монгол модын эдлийг судлах гэж Монгол модон сав суулгах. Тийм сав модын эдлийг дэлхийн ер нь аль орноос гаралтай гэдгийг судлаа. 26 жил судалсан профессор хүн байхгүй. Тэр хүнээс одоо юмнууд ингээл харамлал зураг хөргийг нь авахлахгүй ингээ хөөгөө гаргасан. Тийм музей дээр очиад зураг авах гэсэн чинь энэ гэрт ор зураг авч болохгүй. Одоо эн чинь манай музейн дотоод журмаар хорьтой гэдэг гэл. Тэгэл хайж явж байгаа л сүүлд манай энэ хувийн цуглуулгыг сургадуулаад ирээл. Тэгэл тэр хэдэн сав суулгаач аваад дуушуу хараад ирнэ. Зорж ирсэн хэрэг нь бүтээл баярт аргагүй явсан шүү дээ. Та бид хоёрын яриа нэгтээ соёлын өврөө орсон учраас соёлын өвийн бодлого дээр таны одоо бодлыг бас би сонсомоор байна. Монгол улсын бодлого дээр таны бодлыг яавал те бид нар соёлын өв гэж ярьдаг. Ярьдаггүй биш ярьдаг. Ажил хийж байгаа юу? Хийж байгаа. Гэхдээ магадгүй заримдаа байгаа унахгүй байгаа юм шиг харагддаг. Ер нь өнгөрсөн 7 хоногт бол соёлын өвийн анхдугаар зүйлэн гэж бодлоо. 2 өдөр. За энд орон нутгаас аймаг музейн эрхлэгчид соёлын асуудал иргэсэн албан тушаалтангууд тэгээд цуглуулсан хувийн хэвшил ингээд их өргөн олныг хамаарсан 250 гаруй хүн цугласан их том зөвлөгөө юм байна. Энэ зөвлөгөөнөр бол нэлээд их чухал асуудлыг хөндөж ярьсан. Соёлын өвийн талаар соёлын өвийг одоо 5 айлсаа болгож хуваагаад эндээ яаж ажиллах вэ? Ер нь одоо яаж цааш нь энэ соёлын өвдө хадгалж хамгаалах вэ? Сүүлийн үед соёлын үйлдвэр, соёлын өвийн үйлдвэр гэж яриад байгаа. Үйлдвэрийн нэг хэлбэр нь ерөөсөө яа харахгүй энэ байгаа байхгүй. Ерөөсөө хүн харахад бол ингээд харахад нэг хэдэн автор авчиж тавьчих юм сүртэй ингэж бодож байгаа. Гэтэл энэ чинь цаад утгаараа хүмүүс санаа өгч байгаа. Одоо нэг хэсэг автор савыг чинь ерөөсөө шин байшинд ороод гаргадаг ерөөсөө 30 мэйгэл тавьдаг. Эргээд одоо хэдэн жилийн дараа залуучууд ч ойлгоод ер нь хөгжүүлэх юм байх хэрэгтэй юм. Нэг хос автор байх хэрэгтэй юм. Өнөө эмээгийн автор хаана байна, өвөгийн автор хаана байна гэдэг эрийн сураад ингээд эхэлдэг. Энэ бол бас ач холбогдлоо өгч байгаа байхгүй. Цуглуулгын ач холбогдол гэдэг чинь хүмүүс бас хэрэгтэй юм байдаг юм байна. Өв удам дагаж ирсэн үний зүйлээ хадгалах нь гэдэг чинь бас хэрэгтэй байдаг юм гээ хүмүүст ойлгуулж өгч байгаа байхгүй. Ер нь бол энэ байгаа юм их өргөн дэлгэр одоо жуушны баазуудыг чинь нэг ингээд угсаатны зүй нэг гэр маягтай нэг гэр байгаа. Нэг авдар тавьсан, нэг хэдэн дом сав суулга тавьсан. Тэгээ за нэг ганц нэг дээл хувцас хөхөр юу тавьсан. Тэгээ тэр бол монголчуудын яг бүрэн илтгэхгүй шүү дээ. Тэгэхээр соёлын үеийн асуудал сүүлийн үед нэлээд яригдж байгаа. Энэ боловсрол, шинжлэх ухаан, спортын яамны хэмжээнд эднийхээс бол одоо хэд хэдэн арга хэмжээ зохиосон соёлын үеийн асуудал нодлын энэ 100 их том наадам хийлээ. Энийг одоо цааш нь байнгын болгох гэж байна. Энэ чинь бол нэгдүгээр аяж өөрчлөлийг хөгжүүлээс гадна байгаа монгол хүмүүстэй соёлын үеийн ач холбогдлыг ойлгох.
Гэхдээ яг одоо зөвхөн миний нэг шүүмжилтэй хандаг юм бол яг улсын хэмжээнд том асуудал хөнж. Гэтэл соёлын өв гэдэг чинь энгийн жижиг юмнаас эхэлдэг байхгүй. Тэгэхээр жижиг юмнууд ерөөсөө ингээд энэ даяарчлын нэг төлөвлөлт шинжлэх ухааны техникийн олонхын юмд бол өдөр тутмын амьдралаас ингээд төрөгдөж шахагдаж гараад мартагдаж төрч байна. Одоо би бол энэ хүүхдийн янз бүрийн жижиг зүйлүүдийг цуглуулж инкри хүүхдэд өлөгдөг гэдэг хүзүүч байдаг. Сайн муу юмнаас хамгаалдаг. Энэ мэдээж одоо тийм зүйл их юм байхгүй байгаа шүү дээ. Гэтэл чинь тэн чинь бол одоо их олон юмнаас хамгаалсан юм зүүж ингээд бүр том болтон зүйл гэжсэн. Энэ чинь бол бас л монголчуудын бэлэгдэл тийм ээ. Аюун ухааны одоо бас л өв шүү дээ энэ чинь өв байдаг тийм. Тэгээ ингээд яах юм бол соёлын өв гэдэг чинь өөрөө асар том асуудал байхгүй. Ерөөсөө тэр чигээрээ соёл гэдэг чинь өөрөө хүний амьдрал байхгүй. Яг энэ зүйлүүдийн бэлэгдэл за ер нь ингээл одоо жишээ нь авдрын бэлэгдэл за энийг ингэж хадгалах ийм зан заншил байдгийн ч гэдэг юм уу тийм ээ. Энэ бүх зүйлийг одоо яг нөгөө хойч ирээдүйн үедээ өвлүүлж түгээн дэлгэрүүлэхэд яг ямар бодлого хэрэгтэй гэж бодож байна та? Гэхдээ ер нь энэ байгаа юм бол одоо бид хямдах ёстой байхгүй. Байгаа юм бүр үргэлдээд алга болохоос өмнө ингээд нэг хувь хүн яагаад ингээ орон нутагт яагаад одоо энэ орон нутгийн улсууд чинь бас жуучны баазын дагуу тэр зам дагууд нь ингээд нутгийнхаа ардуудаас яагаад би тэр одоо улаан цутгалангийн тэнд завхны тэнд ингээд дуулж ирсэн. Гэр барьцааг танах шиг ингээд юмнуудаа цуглуулад бас хүн ард үзүүлээд их айтайх юм байна. Сонирхох штэ мэдэр гэж хүмүүс ярьж байсан тийм. Тэгэхээр энэ одгол ерөөс одоо бид нар бол нэг шинээр юм үлдүүлж байна. Эн чинь бол одоо шин цагийн юм шүү дээ. Тэгэхээр хуучин байгаа юмнуудаа л одоо сайн тордож авах, додомдож авах, тэгээд эзэнтэй юутай болгох тийм ээ. Энэ дээр үл явахтай заавал одоо бид бол нэг төрийн бодлого гэдэг байх ш. Тэртээ тэгвэл соёлын өвийн тухай хууль байна, одоо музейн тухай хуулиудын соёлын өвийг хамгаалах хууль байна. Энийг чинь ингээд орон нутгийн засаг захиргааны байгууллагууд л одоо санаачлал гаргаад энэ дээр хууль дээр бүгд заагаад өгсөн байгаа ш. Одоо сумын засаг даргаас эхлүүлээд аймгийн засаг дарга тэгэл юунууд чи ерөөсөө соёлын өвийг хамгаалах яг үүрэгтэй. Тэгээ энэ үүргээл тэр болгон мэдж хэрэгжүүлэхгүй байгаа болохоос биш. Яг энэ нийтдээ ингээд додороо анхаарал явах бол энэ бол бас нэг тийм айхтар бас зөөр нэг хоцрогдсон ч ажил бас биш. Асуудал том гэд цар хүрээн том гэд том асуудал ярихын нэр биш. Жижиг зүйлээс гэсэн соёлыг хэлнэ л гэж. Гэхдээ ер нь асуудал бол ерөөсөө жижиг юмнаас л юм чинь том болдог шүү дээ. Жижиг юм шиг томосоор байгаа том асуудал хөлдөг. Тэгээ жижиг гэлгүүгээр одоо бид нар чинь жижиг юмыг анхаарч чөлөөд өгч байх хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр бид нар ирээдүйд даяарчдууд ирээдүгөө яаж харах вэ тийм ээ? Соёлын өвөө яаж хадгалж амжих вэ? Монгол гэдэг үндэс ухсаатан чинь юугаараа онцлох юм тийм ээ? Яахаараа би монголчууд гэдэг чинь дэлхийд одоо танигдсан гэдэг чинь түүх, бичгийн соёл, оюун ухааны соёл, тэгээ хэрэглээний энэ соёлынхаа өвөөрөл яаж вэ? Тэгэхээр бид нар чинь бүх юмыг авч өгөх аль байхгүй. Би бол одоо бүх юмыг ингээд хадгалаад яхах л одоо бүх юм хуучаа эргүүл гэж байна. Тэгэхээр язгуур юм авч өгөх. Язгуур гэдэг чинь одоо монголчууд хаанаас үүсдэг вэ? Энэ соёл нь хаанаас үүдээ? Одоо бид нар чинь тулах гэдэг гэж. Тулах байхтэй. Гэр гэдэг чинь агуу том дэлхийн том соёлын үг тийм ээ. Энэ дотор байгаа бүх юмыг бас авч өгөх аль байхгүй. Зарим нь бол олдмол юм байж байгаа. Жинхэнэ одоо биднээс саяасан, биднээс гарсан одоо энэ юмнуудаа авч өгөх хэрэгтэй байхгүй. Тэгжээж бид нар чинь энэ ирээдүйд бол одоо бас дэлхийн юмд бол одоо хүчрхэг байх нэг төрөө яах авч үлдэх Монгол гэдэг улс гэдэг чинь юм байдгийг гэдгийг хадгалах. Гол нь. Соёлын өв гэдэг нь цаг үеийн шалгуурыг давсан, бүх нийтийн хүлээн зөвшөөрсөн, тухайн ард түмний оршин тогтнох үндэс болсон түүх, соёл, угсаатан, шинжлэх ухаан, урлагийн ач холбогдолтой үнэт зүйлсийг хэлдэг юм. Соёлын өвийг дотор нь бит болон бит бус гэж хоёр ангилдаг. Бит өвийг дотор нь хөдлөх болон үл хөдлөх гэж хоёр хуваадаг юм а. Соёлын бит өвд эртний амьтан ургамлын чулуудсан олдвор, уул мөр, тэдгээрийг агуулсан газар, эртний хүний оромж, отог бууз, оршин сууж байсан уул мөрийг хадгалсан дурсгалт газар, ашигт малтмал олборлож, боловсруулж үйлдвэрлэл эрхэлж байсан газар, онгон, буган хөшөө болон хүн чулуу, гэрэлт хөшөө, хадны зураг, бичээс зэрэг археологийн дурсгал зүйлс ордог юм а. Хөдлөх дурсгал гэдэгт музейн үзмэр, сүм хийд,
хөв хүнд хадгалагдаж байгаа идэвхтэй зүйлс ордог юм. Үл хөдлөх дурсгал гэдэгт нь хээр хөдөө оршиж байгаа эртний булш, хэрэгсүр, хадны сүг зураг, бичээс хөшөө чулуу, эртний хот, сүмхийдийн тойр зэрэг археолог, палеонтолог, уран барилгын дурсгал ордог. Соёлын бит бус өвийг харин 5 ангилдаг юм. Үүнд их хэл болон аман уламжлал, ардын язгуур урлаг, үндэсний уламжлал зан үйл, ёслол, баяр наадам, ардын уламжлалт гар урлал, байгалийн болон сав ертөнцийн тухай мэдлэг заншил, уламжлалт арга технологи ордог юм. Бит бус өвд Монголын ард түмний оюун санаагаар бүтсэн их хэл, ардын зан заншил, мэдлэг ухаан, дуу хөгжим, наадам, ардын арга ухаан, уламжлалт технологи зэрэг соёлын өвийн олон төрөл багтдаг. Манай улс орон нутгийн музейнүүдэд 205,000 гаруй түүх соёлын дурсгал зүйлс хадгалагдаж байгаагийн 289 нь хосгүй үнэт дурсгал юм а. Соёлын өвийн бүртгэлийн нэгдсэн санд 8,800 гаруй түүх соёлын үл хөдлөх дурсгал бүртгэгдсэн байдаг. 2008 онд Монгол Улсын засгийн газрын тогтоолоор 14 музей байгууллагын 289 үзмэрийг Монгол Улсын түүх соёлын хосгүй үнэт зэрэглэлийн дурсгалаар баталсан байдаг юм. Монгол улс 1990 онд ЮНЕСКОгийн 1972 оны Дэлхийн өвийн конвенцэд 1991 онд соёлын эд зүйлсийг хууль бусаар импортлох, экспортлох, өмчлөх эрхийг шилжүүлэхийг хориглох, урьдчилан сэргийлэх тухай ЮНЕСКОгийн 1970 оны конвенцэд тус нэгдэн орсон. Энэ нь соёлын өвийг хамгаалах үйлс болон түүний эрх зүйн орчныг бэхжүүлэхэд чухал ач холбогдолтой болсон. ЮНЕСКОгийн Дэлхийн өвийн конвенц нь 1972 онд бүх дэлхийн байгалийн болон соёлын өвийг хамгаалах зорилготойгоор батлагджээ. Энэ конвенц 3 жилийн дараа буюу 1975 оноос хэрэгжиж эхэлснээр дэлхийн байгалийн болон соёлын өвийг бүртгэлжүүлэх, олон нийтэд алдаршуулан таниулах замаар хамгаалалтыг нь сайжруулах ажил албан ёсоор эхэлсэн байна. Манай улсын хувьд одоогоор 5 газрыг дэлхийн өвд бүртгүүлээд байгаа юм а. Тодорхойлбол Улс нуурын хотгорыг 2003 онд, Орхны хөндийг 2004 онд, Монгол Алтай хадны сүг зургуудыг 2011 онд, Бурхан халдун уул, түүний ойр орчмын түүхт газруудыг 2015 онд, Монгол дагуурын их дархан газрыг 2017 онд тус бүртгүүлжээ. Өмнө нь ЮНЕСКО соёлын өвийг зөвхөн бит байдлаар тооцож дэлхийн өвтэй хамт бүртгэдэг байсан бол соёлын бит бус өвийг тусгайлан бүртгэж хамгаалах шаардлага байгаа талаар 1990-ад оноос яригдж байжээ. Өмнө нь Япон зэрэг улс соёлын бит бус өвийг хамгаалах талаар хууль гаргаж байсан туршлага бас байдгийн байна. Ингээд 2001 онд ЮНЕСКО гишүүн орнуудаасаа энэ асуудлаар санал авсны үндсэн дээр соёлын бит бус өвийг тусгайлан бүртгэх шийдвэрийг албан ёсоор гаргажээ. Ингээд 1972 оны конвенцтэй агуулга зорилгын хувьд ижил соёлын бит бус өвийг хамгаалах тухай конвенцийг 2003 онд баталж соёлын бит бус өвийг бүртгэн хамгаалж эхэлсэн байна. Манай улс дээрх 2 конвенцэд 2005 болон 2007 онд нэгдэж орсон байдаг. Манай улсаас дэлхийн бит бус соёлын өвд одоогийн байдлаар 10 бит бус өвөө бүртгүүлээд байгаа юм а. Үүнээс 7 нь Монгол улсын нэрээр, 3 нь 2 ба түүнээс олон улсын нэрээр бүртгэгдсэн байгаа юм. Одоо бол тэгээд ерөнхийдөө яг энэ цуглуулгууд энийг цаашид бас одоо бол тэгээд нас үлдэр ингээд 70 хүрч байна. Одоо тэгээд энэ юм нэг жаахан цэгцтэй нэг каталог гаргадаг юм уу тийм ээ. Энийг музей байгуулах юм уу тийм ээ. Энэ юм жаахан нэг цэгцэлж ингэж ингэ цэгцтэй болгож бас нэг дэгэнд оруулъя гэсэн тийм л бодол юм байна. Тэгээд олон түмэнд туслах таниулах. Ахуй хэрэглээний бас маш олон зүйлийг цуглуулдаг юм байлээ. Тэр дундаа бүр ингээд гэрийг ингээд бүтэн болгоод яг гэр дотор хэрэгцээтэй гэр дотор байдаг зүйлсийг ингэж гэр музей маягаар таныг эрхэлдэг гэж сонссон. Гэтэ би өөрийн нүдээр хараагүй ч гэсэн нөгөө видео, зургаараас ингээд харж байсан. Яг энэ нөгөө монголчуудын одоо нүүдэлчин монголчууд бол ямар ахуйтай байсан бэ? Тийм ээ. Энэ монголчуудын ерөөсөө өөрийнх нь амьдрал бол хүрээлэн байгаа орчинтой зогсцсон. Хүрээлэн байгаа байгаль дэлхийгээ дандаа хайрладаг. Тэрнээс байгалийн эрхшээлд оруулныг хизээж үздэг. Тэндээ зогцож, тэрнийг аргадаж, тэрнийг тордож, хайрлаж, хамгаалж ингэж явсан учраас ерөөсөө ахуй хэрэглэний бүх юм ингээд дандаа байгальтайгаа ээлтэй. Тэгээ модон хэрэглэл, тэгээд сав суулгаж янз бүрийн юм ороогүй тийм ээ. Тэгээд нүүдэлж явах бол их асаархан. Одоо яг таны байгуулсан байгаа гэр музейг гадны хүмүүс хэрэг
сонирхож байна. За яг хөө энийг бол би нэг айхтар сурталчлаад юу яадаггүй. Нэгдүгээр гэр музей гэдэг чинь өөрөө гэрт бол одоо нэг 4 юм уу за 6 хүн орохтой дүүрч штэ тий. Нэг удаа би нэг автобус жуулчин ирсэн. Тэгээд би ганцаараа шахуу байсан. Тэгээд за та нар энэ хашаан дотор ингээд байж байгаа манай энэ бол ингээд ерөнхийдөө гэр музей гэдэг. Тэгээд ингээд оруулаад тайлбарлаад ингэж ийсэн чинь гараад ис нөгөө үзүүлч миний амьдэрдэг байшин сохроо ороод халдварцгийг отлоо. Энэ музей гэж ойлгохгүй үзэсгэлэн гэж ойлгоод байрж үзээд хүн чинь сони юм чинь ингээд дэжсэн. Тэгээ би түүнээс хойш жуулчлалд жуулчны компани ирүүлэхэд та нар үзүүлж болно хүмүүсээ цөөлөө. Хэсэг одоо нэг 4-6 хүнтэй хэдин юу болгоод ирүүлчихээ. Тэгвэл би одоо баг болгоо. Тэгэхгүй л одоо ийм зовлон гард юмаа гэж хэлж байсан. Тэгээд очоос бол нэг тийм том жуулчд бол нэг ихгүй ганцаарсан жуулчин за нэг байгуулгын шугамар ирсэн зочин үзэх юм бас нэг өвөн үсэм үзэх юу гэсэн яг сүүлийн үед би сургуулийн хүүхдүүдийг бага ангимагийнх нэг үзүүлж байгаа л та бас нэг монголчууд нэг юм байдгийн. Ер нь одоо манай түүхийн музей эднес чинь энэ сургуулийн хүүхдүүдэд одоо хичээл зааж сургалт явуулж бас энэ юугаа их дэлгэрүүлж байгаа шүү дээ үйл ажиллагаа. Энэ бол бас их дэмжиж тасан соёлоо судлах. Ахын соёлоо судлах тэдний чи одоо ийм байд ингээд бүр зарим юмд гар дээр нь зааж үзүүлэх, сургалт явуулж байгаа. Бүр энэ тусгай төслүүч явуулж байгаа. Ер нь яг даяарчлын юу гэж сүүлийн үед би бас энэ дэлхийн соёлын өвтэй холбоотой янз бүрийн гадна дотны баар би ч аялах их дуртай аялж явахдаа баар суулж байна. Янз бүрийн ном яаж бүр их том их сонин ховор библийн ном яасан. Америкийн конгрессийн номын сан зориулж одоо 1850 онд хэвлүүлж ирсэн тийм алтан юутай тийм одоо яаж ирсэн. Тэгэхээр ер нь одоо даяарчлын үед бол дэлхийн одоо энэ соёл дэлхийд бол одоо шинэ соёл бий болж штэ. Бид нар ч одоо бүгдээрээ ингээд хаанч байсан тэр Африкч байна хаанч цахилгаан байгаа интернет газар байгаа чи бүх мэдээлэл авчир. Мэдээллийн хувьд бид их тийшээ орчлоо. Энээс болоод бид бүх мэдээллийг хүлээж авчир. Энээс болоод хүмүүсийн залуучууд ухамсарт нөлөөлөд бид нар хүссэн үсээгүй дэлхий чи өөрөө бас шинэ соёлыг бий болоод өнөөдөр соёлын өв гэдэг чинь бол өнгөрсөн цагийн юм. Тийм ээ. Энэ өв гэдэг чинь өвлж ирсэн хадгалж ирсэн. Гэтэл энэ даяаршин шинэ юу ч орж ирэхээр өнөөдөр өнгөрсөн одоо цагийн хооронд том ширүүн зөрчилдөөн үүсэж штэ. Энэ бол хаач байх асуудал. Манай гэр музей миний цуглуул бол яг монголчуудын хувьд бол би бол бодохдоо нэлээд одоо иж бүрэн тал руугаа юм юмыг харуулах гэсэн энгийн юмнуудыг их оруулж өгсөн. Энэ утгаараа одоо тоглоом гихчил одоо их монголчууд олон төрлийн тоглоом. Тэг чин одоо хөзөр өөрчөр хөзөргээд одоо энэ үл ер нь баг байхгүй болчихлоо шүү дээ. Ер нь. Тэгэхээр ийм юмнуудыг чи аваад ингээд явахтаа зэрэг чи арай бусад музей энэ байгаа юмнуудаас ингээд харахтаа зэрэг алей нэг илүү бүрэн тал руугаа юм уу гэж би харддаг шүү дээ. Одоо би нэг ярих юм дуртай үнсэн самбар гэдэг нэг самбар байдаг. За. Тэгээ энэ самбарууд яг ихэд цаас байхгүй үед монголчууд бол энэ шавь сургалтаа байхдаа багш нь шавьдаа үнсэн аав ээж үнсэн самбар бэлдээд тэгээд шав оруулдаг нөгөө хүн нь бичиг үсэг заадаг. Тэгээд үнс ягаад тос зүрхэж чад үнс цацаа тэгээд энэ дээр модон хулсаар бичээд тэгээд нөгөө хүүхдийгээ дараагийн хуудсан дээр чи ингээрэй гэж ягаад. Тэгэхээр энэ бол ингээд хэдийн үе дамжиж ирсэн байгальд экологик ээлтэй яг л цаас байхгүй цаас хэмдэг. Тэгээд богино хугацаанд нөгөө хүүхд чи ингээд ой сангамжийн ихсэр гэж амархан сурдаг. Тэгээд одоо компьютерыг арилгаж яадаг юу гэж хүртэл юм. Чи монголчуудын юу байхгүй зүгээр зарим юмнуудад төв дэнтэхээс гаралтай л гэж үздэг юм билээ. Тэр гарал үүснэ хамаагүй монголчууд бол энийг ч аваад өөрийн бүр одоо хэрэглээ болгоод хэдэн зуун жилээр яагаад яатсан. Тэгэхээр би энийг бол бас ЮНЕСКО-гийн соёлын бүтгүүлэх ёстой нэг зүйл гэж иргэн хүний хавьд үздэг байхгүй. Тэгээд одоо 2-3 юу яах гэдэг соёлын яамд хандахтай бэлтжиж байж байгаа тийм. Хүүхдүүд хэрэг хүлээж авч байгаа. Хүүхдүүд чи ерөөсөө тэгээ бас хүүхдүүд чи бас ихтэйгүй. Юу болгоныг очиж байж авахгүй ингээл давтаж үзэх гээл ингээл бас явтай. Их хөөрхөн байдгийн. Тэд нар чи ингээл ерөөсөө энэ малгай залгайг чи ингээл угалцсан ч байх шиг юм. Сам манги чи ингээд бөөгийн хүртэл их эвгүй штэ. Нэг удаа нэг нөхөр ирээд тэр энэ хэнгэргийн ингээд тогтсон чинь тэр чи амтай байдаг юм байна. Хэрэг орж ирчээд гардгүй.
Гэрт одоо энэ гэр музей. Нөгөөдгийг чинь гарах гал үүдийн хонголгол ингээл яасан зан заншил мэдэхгүй чинь тэгсэн чинь тэр чинь одоо энэ аймаа ороод тэр чинь одоо тэр юуны элчин орж ирж байгаа. Тэрний чинь эдэн ундаа гаргаж ингэжээж яадаг юм бэ. Арай их гарангуут нь хаалгаад үжээ яасан чи гэрийн тоон дээр ирж суучаад ирсэн байхгүй. Тэгэхээр тэр хэнгэрэг мэнгэргийг ч хүртэл хамаагүй цохиж болдгүй юм байна. Тэр чинь бас энэ амьтаа цаана эзэнтэй юутай тэр нь ингээд сэрээд тэгээд одоо юугашээд илч мэлчээж яваад юм уу тэгдэг юм байна. Тийм юм тохиолдсон шүү дээ энэ сайн. Сони харин тэгсэн чинь хүнээс асуусан тэгдгийн штэ наадуул чи бүгд амьтаа эзэнтэй одоо нойрмог байдал байгаа болохоос хамаагүй ингээд яах юм бол наадах чи амьдлын ч үгэж тэгжсэн байхгүй тийм. Яг манай одоо гэр музей үл ингээд яг монголчууд ер нь нүүдэлчин ард түмэн ямар юм хэрэгжилж ийсэн тийм ээ сав савгаас эхлээд ордыг албахан дахин хэрэгсээд гэдэг. Энийг л нэг цогц байдлаар харуулах гэсэн л болдог. Тэрнээс бол одоо энд бол холилдсон учраас их сайхан авдар байна. Тэгтэл жирийн айлууд бол тэр их гоё одоо баян шилэг хүний хэмжээнд авдрууж хэрэглэхгүй байсан үг биш үү? Хойно ингээд ширдэгнүүд байж сайхан угал цайтай. Гэтэл жирийн айлууд ч юм уу адсаа хэрэгжилж ийсэн тийм ээ. Тэгэхээр тэр бүгдийг чи ингээд холиод ингээд тавьсан учраас ерөнхийд нь одоо монголчуудын ямар амьдралтай байсан нүүдэл гэдэг чинь явахдаа юу хэрэгжилж ийсэн гэдгийг харуулахыг ингэж оролцсон. За тэгээд тэндээс энэ том авдруудаа бол ингээд энд байрлуулсан байна. Гэтэл тэнд би бас монголчуудын жижиг авдар, жижиг ширээ, тахилын ширээ, хэрэглээний ширээ эднэргээ тэнд бол бас нэг 100 жигээр байгуулсан юм байна. Одоо үзэгчдийн танхим монголчуудын сав суулга хэрэглээний югаар бас нэг танхим байгуулсан байна. Одоо ер нь хэр ирэлхийлж энэ та цуглуулгуудаа. Одоо бол нэг энэ их олон юм болцсон учраас эндээ яхаас биш нэг актер ирэлхийлэл хуучинтай адилхан энд нэг тим ганы эднэр ихээр яах вэ те очихтой зэрэг яг л байгаа юмнууд л байгаа байхгүй. Одоо бол нэг тийг өвгөн сони юм бол гарч ирэхин чавар болцсон юм байна. Ер нь тэгээ юм бол ховорж л байгаа юм байна л да. Музей энэ цуглуулга гэдэг чинь судалгааны том их усэр болдог.
судлах материал одоо хаач байхгүй юм чинь цуглуулсан хүнээс юм очиод үзээ судлаад. Жишээ нь манай энэ авдруудыг ингээд хангаа зах дээр бид нар гаргалаа. Энэ үзэсгэлэн хэлбэрээр гаргаж байгаа байхгүй. Нэгдүгээр энэ чинь бол энд модны энэ зах дээр гаргаснараа авдар хийдэг хүмүүс үзэж сонирхоод эндээс одоо хэд хэдэн хээг аваад хийцэн авдрууд байна. Хоёрдугаар хийцийг харж байна, хэмжээг нь харж байна. Ингээд эн чинь соёлын үйлдвэрлэл гэж ярьж байгаа юм чи одоо яг ингээд бодит хэрэгцээг орж байгаа байхгүй. А ер нь дэлхийн музейн чиг хандах бол одоо үзэгчдийг хүлээх биш, орж ирэхийг хүлээгээд суух биш, өөрснөө гадагшаа үзэгчдэд хүрэх ийм одоо хандлагатай болж байна. Тэгэхээр бидний энэ жилийн хавраас эхлээд энэ байрлуулсан юу бол бас үр дүнгээ өгч байна гэж. Нэгдүгээр хүмүүс бол одоо үзэж байна, сонирхож байна. Ялангуяа энэ гар урал хийдэг, энэ авдар сав хийдэг хүмүүс бол одоо эндээс санаа авч байна, тийм ээ. А хоёрдугаарт бол бид ингэснээрээ бас монголчуудын энэ авдар гэдэг чинь ямар одоо олон төрөл байсан бэ? Ямар их гоё хязгаартай байсан бэ? Энэ чинь бол өв дээдээс өвж ирсэн тийм ээ. Монгол хүн бол хамгийн үнэтэй юм ал авдар савнтай хадгалдаг. Тийм учраас одоо их эерэг, инээрэг шингэсэн гэж ярьдаг юм байлаа. За авдар дээр л жишээ аваад яриад байна те. Илэгдэх тусам магадгүй үнцэнтэй болдог ч гэдэг юм уу те. Тэг юм ер нь байна шүү. Хуучрах, ховордох тусгаараа л үн ордог. Энэ юм чи элэг байхад бол хүн ерөөсө тоохгүй шүү дээ. Яг тэгэл юм чи ингээл ховор болоод ингээл одоо энэ марк эднэр ч хийсэн одоо тэр одоо 20 сая хүрч байгаа ганц марк байна чинь. Яг гэхдээ зэршинээ бүр анх хэвлэгдэхдээ хэдэн мянгаар хэвлэгдсэн тэгэл энэ захиад болтон дараа явсараа сүүлд нь ингээд цуглуулах ихтэй зэрэг ганц нэг үлдэхтэй зэрэгэл тэр чих хүн ордог. Тэрдээ ялгаа байхгүй. Яг энэ одоо юм чи ингээд ховордоод ихтэй зэрэгэл одоо дом сав гэдэг чинь 90 хэдэн оны үе чинь ерөөсө хаягдал түүхэдэнд л явж ялаа шүү дээ. Одоо ингээд хаягдал уршаа ачигдал хаягдал түүхэдэг болоод яаж байсан. Одоо ингээ ховордоод ихтэй зэрэгэл хүмүүсийн сураад ихтэй зэрэгэл одоо бүтэн юм болгоод ицүү дандаа бариул нэвдэрхий цоронхоо ингээл тийм л юм болж байгаа байхгүй. Тэгэхээр юм чинь яг ховордох хуучрал тусмал үнэ одоо урлагийн бүтээл гэдэг чинь ерөөсө цаг өнгөрөх тусмал хуучрал үнэ нэмэгдээдэг. Одоо хизээч үнэ алддаггүй юм чинь урлагийн юуны бүтээл гэдэг шүү дээ. Гэр музейгээс гадна удахгүй бас нэг музей байгуулна, музейн барилга барина гэсэн юм том мөрөөдөлтэй, том зорилготой явж байгаа юм байлээ. Тэгээ манайх чинь яарангутайгаад одоо дахин төлөвлөлтөөр газарт орж байгаа байхгүй юу? Тэгээ тэм чинь гэр музей байна, хоёр юу байна, бас юу байгаа. Тэгээ энийг үзээд танах бол их юм байгуулсан байна. Та нар газраа аваад тэрийг музейгээ цааш нь байрлал байгууламж байгуулаа. Танаа энэ газрыг аваад бид ямар хоёр өрөө байр өөртөө ишгээд дахин төлөвлөлтийн юм тоск гэдэг нэг төр олон сууцны корпорацийг ирж үзээд тэгсэн. Тэгээ бид нэр ерөөсө газраа аваад энэ дээр музей байгуулах зүйтэй юм байна. Ямар ч байсан нэг зураг төслийн гаргая гэдэг нэг 5 давхар байшингийн зураг гаргацсан чинь энэ газрын хэмжээ 0.7 гаагаараа хийсэн чинь 30% заавал ногоон байгууламж байх хэрэгтэй юм байна. Тэгээд дахиад нөгөө архитектортаа хэлээд одоо дээш нь болохгүй тэгэхээр ч нөгөөдг нь өндөрсөд 9 давхар болчихж байгаа тийм. Таадууд чинь яг энэ үнэт цуглуулгуудаа яаж хадгалж байна? Одоо таны байлгаж байгаа энэ нөгөө нэг хадгалтын бас энэ бол одоо хамгийн эмзэг асуудал юм. Одоо хувь цуглуулагч энэ чинь өвлжингийн байшин гэж галлаад байж болохгүй. Тэгээ би чинь ингээл одоо гараж эскалааданд ингээл энэ гэр мэрч ингээл галлахгүйг хүлээх үнжин шүү дээ. Тэгээ би одоо нэг судар сая нэг авдар судар хэдэн жил үзег байгаа гарсан чинь ингээд хоорондоо наалдаад чийг аваад бүр ингээд энэ ч одоо хадгалтын горин байхгүй юу байхгүй л одоо энэ чинь би ч өөрөө мэдэхгүй тэгэл одоо байгаль юм бодоол ингээд явсан чинь тэгэл энэ чинь нэг талаараа одоо соёлын өвийг хадгалт тэгч болох нөгөө талаар би чинь бас устгагч сүйдэгч болчиход байгаа байхгүй. Сайн муу юм гэдэг чинь дандаа зэрэгцэж явдаг юм байна л да. Нэг сайн юм бахад нөгөө талын заавал нэг тийм муу юм байдаг юм байна. Тэгээ яг хөө эхний 1-2 дахин угсаатны зүүн гүрмэзээ 3 дахь давхрын одоо үзэсгэлэнгийн дахин 4 дахь давхрын цайны соёл гэдэг одоо монголчуудын цайны соёлын төв гэж байгуулах гэдэг байж байгаа. Монголчууд ч бол одоо 400 төрлийн цайнтай хэвлэж ийсэн. Одоо ерөөсө цай гэдэг чинь сүүлд нь хятадын юуны талны зам эднэр цайны зам эднэр гэдэг чинь бол ягаал орж иж ийсэн болохоос өөрснөө одоо урамлаараа яаж ийсэн. Одоо энэ хөвсглийн цай гихчл одоо 40-50 цай төл бүрийн урамлаар цай хийж ингэж ууж ийсэн. Энэ бол ирээд эм болж ийсэн. Тийм утгатай юм биш. Гэтэл ч одоо судлаачийн зарим 400 цай байсан гэж байна. Би Америкийн Санта-Фе хотод Нью-Мексикт байдаг тэр урлагийн Нью-Йоркийн дараа ордог 2 дахь том хот байдаг. Жохон хот мөтө 270-80
галерейтэй, музейтэй тэгээд дандаа дуудлага хотлоо. Тэнд дэлхийн цайны юу гэж байгаа. Кафе гэж байгаа. За 270 хэдэн төлөв зайсан. Тэгээд нэг аяг цай заримийнх нь бүр одоо $150-60. Тэгээд ингээд ерөөсөө зөвхөн цай яадаг. Тэгээд тэрний чинь хүмүүс амтлах сонирх гэж их орд юм байна. Тэр чинь дэлхийн цайны соёл гэдэг чинь өөр агуу байт юм байна. Тэгээд тэндээс санаа аваад ерөөсөө энийг юу яа гэхэд саяхан нэг 50 хэд оны дугуй боломжтой цай завханаас олсон юм би олж авлаа. Яг энэ Орос бичгтэй бүр жижигхэн цай байсан юм байна. Сүүлд нь дугуй боломжтой гэдэг их том гүр цай гэсэн. Тэгтээ гүр цай гэсэн. Тэгээд ийм юмнуудыг бас судлаад ингээд яа илэрсэн юм байхгүй. Тэгээд яг хөө тэгээд санаж явал бүтэн сажилж явал хөрнө хичээл ямар ч нэг зураг төсөл хийцсэн байгаа. За газар нь байна. Батон тавих үзмрүүд нь байна. Одоо байшин хэрэгтэй. Одоо байшин хэрэгтэй. Тэгээ энийг ч одоо бас ухаан заранд одоо манайх чи мөнгө усгах гэж ярьдаг. Би бол мөнгө усгахаас илүү хамтарч ажиллах түншээ олох хэрэгтэй байхгүй тийм ээ? Тийм байна. Хувийн музей байгуулах явдал сүүлийн 10 жилд эрс хурдцтай нэмэгдэж байна. Энэхүү үзүүлэлтээр Америк нэгдсэн улс, Герман, бүгд найрамдах Солонгос улс тэргүүлж байгаа бөгөөд дэлхийн хамгийн олон хувийн музейтэй улсын жагсаалтыг ч дээрх улсууд өнгөрдөг юм а. Хамгийн олон хувийн музей байдаг өрсөлдөөн ихтэй бусад улсыг үлгэрлэн дагуулдаг гэдэг утгаараа Америк нэгдсэн улсын хувийн музейн хөгжлийн түүх энэ салбарын гарын авлага гэмээр байдаг. Тиймээс энэ салбарт үргэлж төрүүлж явдаг Америк нэгдсэн улс дахь хувийн музейн хөгжлийн түүхийг үзэгч танд танилцуулж байна. Америк нэгдсэн улсын анхны хувийн музейг 1931 онд Гертруда Вандербилл Уитни гэгч эмэгтэй байгуулжээ. Тэрээр цуглуулга метрополитаны музейд биелэг болгож өгсөн боловч хүлээж аваагүйд нь шаарлахж ийхүү музейгээ нээсэн гэдгээ. Удалгүй Соломон Гуггенхейм Нью-Йоркт алдарт орчин үеийн урлагийн музейгээ нээжээ. 1960-аас 1980-ад онд Америк нэгдсэн улсад хувийн 25 музей байсан бол 90-ад онд мөн 25 музей байгуулагджээ. Харин шинэ мянган эхэлснээр энэ салбарт жинхэнэ тесрэлт гарч хөгжлийн нэгэн шинэ үеийг эхлүүлсэн байна. BMW Art Guide-д өгүүлснээр Америк нэгдсэн улсад 2000-аас 2013 он хүртэлх 13 жилийн дотор 167 хувийн музей байгуулагдсан байна. Төрөөс тусгайлсан хууль гаргаж цуглуулагчид урлагийн бүтээлүүдийг цаасан дээр музей рүү шилжүүлж бодит байдал дээрээ гэртээ байлгадгийг татврын аргаар таслан зогсоосон нь үүнд нөлөөлжээ. Харин хувийн музейтэй байрлуулбал татвараас чөлөөлөхөөр болсон байна. Цуглуулагчид удалгүй хувийн музейгээ шил тараалан нээж эхэлжээ. Төрийн мэдлийн музейд бэлгэлсэн үзмрүүдийн ихэнх нь олонний хүртэл болж чаддаггүй. Агуулгад сэлбэг маягаар хадгалагддаг байсан нь хувийн музей нэмэгдэх болсон бас нэг шалтгаан болжээ. Ингэснээр урлагийн шилээвэр бүтээлүүдийг эзэмшдэг хөрөнгөч найтай хүмүүс үзэсгэлэнгийн зориулалттай барилгыг Америк нэгдсэн улсын өнцөг булан бүрт сөндөрлүүлэх болсон байна. Ингэхдээ хив маягаараа бас өрсөлдөх болсноор доторх бүтээлүүдээсээ дутахгүй архитекторын шийдэлтэй барилгууд олноор сөндөрлсөн юм байна. 2011 онд Моше Сафтигийн барьсан Crystal Bridges музейг үүнд дурдж болох юм а. Энэ музейд алдарт Walmart сүлжээг үндэслэгчдийн үр удам Элис Уолтон хувийн цуглуулга дэлгэсэн юм. 2015 онд Лос Анжелест нэгдсэн тэр бумтан Эли Эдит Бродийн The Bird музейг мөн нэрлэж болох юм. Энэ музейг давтагдшгүй барилга барьдгаараа алдартай дилер Scofidio Renfro компани барьжээ. Хувийн музей байгуулагчдын дунд цуглуулга аль болох олонний хүртэл болгох гэсэн урлагийн төлөө цаг зав хөрөнгө мөнгө харилдаггүй энэ мэтийн хүмүүс олон байдаг нь мэдээж. Гэхдээ бас татвараас зугтаахын тулд музей байгуулсан болж харагддаг этгээдүүд ч бас байдаг юм байна. Музейг бичиг баримтын аргаар цаасан дээр байгуулдаг. Зөвхөн бичлэг хийхийн тулд бүтээлээ музейн барилгад хэдхэн цаг аваачдаг нөхдүүдж тэдэн дунд байдаг байна. Америк нэгдсэн улсын төр 2015 оны сүүлээр энэ асуудалд анхаарал хандуулж татврын хөнгөлөлт чөлөөлөлт эдэлж байсан хувийн 11 музейд шалгалт хийжээ. Энэ нь татвараас зогтох зорилготой бус цуглуулагчдад маш том анхааруулга өгсөн хэрэг болсон гинэ. Урлаг судлаач Эврим Оролканы үзэж байгаагаар бол төр хувийн музейг жинхэнэ утгаар нь ажилуулахын тулд хэдхэн энгийн дүрм гаргаж цуглуулагчдаар мөрдүүлэхэд л болох юм байна. Нэгдүгээр музейн эзэн цуглуулгад тавьсан үзмрээ музейн байрнаас авч явахгүй байх ёстой.
бүр хэдхэн цагч авч явж болохгүй гэдгийг тэдэнд бүрэн ойлгуулах ёстой гинэ. Хэрвээ энэ журмыг зөрчвөл үзмөрөө улсын музейд үг дуугүй шилжүүлэхээр болгочихвол хувийн музейнууд жинхэнэ утгаараа ажиллаж чадна хэмээн тэрээр үзэж байгаа юм а. Бага үзмөрүүдийн ингээд ажаад байхад бурхны талын одоо шавар бурхтууд их байгаад байгаа болохоор би таны шашин шүтлэгийн талаар бас тодорхойлмор санагдсан л да. Гэхдээ би бол нэг хайхтар шашин шүтээд юу яагаад байдаг хүн биш. Яг хөө зүгээр бурхны шашны одоо Буддагийн сургаал номыг үзчихсэн. Эндээс бол одоо эн чинь их айхтар сургаалууд байгаа шүү дээ. Одоо хүний амьдрал дээрхтэй хүний түүхтэй одоо үйлийн үрэг айл байж гэн тийм ээ. Хүн ямар үйл таринтэй ч эргэж өөр дээр чинь буудаг ч гэх юм уу тийм ээ. Одоо тэгээд хоосон чанар хийж одоо мөнхийн юм гэж байхгүй. Сэтгэл бол мөнх. Хоосон гэдэг чи одоо энэ ингээ малгай байж ин чи ингээл урагдаал илэгдээл ингээл ягаал ин чи ингээл өөрийнхөө мөн чанарыг алдаал ингээл үгүй болж штэ ин чи ингээл хоосон чанар ч гэдэг юм тийм ээ. Би зүгээр яг бурхны Буддагийн сургаалыг уншиж байсан. За би Библийг уншиж байсан. Короныг үзэж байсан. Тэгээ энийг дунд нь ингээд дандаа харьцуулж үзэж байсан байхгүй. Ер нь одоо шашин гэдэг чи юу юм гэдэг. Шашин гэдэг нь ерөөсөө хүний сэтгэлээрөө өнгөж харсан ийм сэтгэлийг амар тайван байлгах, сэтгэлийг засах энэ утгаараа хүмүүсийг одоо хүмүүжүүлэх тийм л үндсэн зорилготой байхгүй. Бүх шашингууд бол адилхан хүн алж болохгүй, хүрээ талж болохгүй, эмэгтэйчүүд настай хөгшчүүлэг асар, хүүхдийг асар идэргээ ингээд нийтлэг зүйлүүд их байгаа байхгүй. Тэгэхээр тийм учраас шашин гэдэг чинь бол өөрөө хэл одоо нэг сэтгэлгээний ижлэгээний чанартай нийгэмд их том үр гүйцэтгэдэг. Бид нэр социализм үзэл суртал гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр үзэл суртал юуг газар энэ шашин одоо яаж ийсэн. Шашин гадаа заншил нь ингээд зохицуулаад явж ийсэн. Энд чи одоо нийгмийн том харилцааг зохицуулах оюун санааны их том өвөлдөө. Тийм ээ. Та энийг бас өөрөө ерөнхийдөө харьцуулж үзсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр яг харьцуулаад үзсэн хүний дөрвөл Афганистанд элчин сайдын хамт ажилладаг корон судрыг ягаад англи дээр ягаад бүр ягаад тэр чинь 1360 бад шүлэг байдгийг шүлгээс бүтсэн. Тэгээ тэрнийг үзээд Библийг бол одоо их шин тест, new testament гэднэргээд юу гачаас үзээд тэгээ ингээ харьцуулаад эцэгтэй зэрэг ер нь шашин юм бол одоо цөмөл нэг зорилготой байдаг. Хүний сэтгэл санааг л ариусгах, тайван байлгах, тийм ээ хүмүүжүүлэх ийм л юутай юм байна. Тэгээ муу юм хийж болохгүй. Ер нь муу юм хийвэл үйл үрийднэр чи бүх шашингууд л байгаа юм чинь. Бурхны шашны нэг мөн илүү давуу одоо гэдэг юм уу илүү онцлог чанар бол хүн чи өөрөө эзэн шүү хувь заяаныхаа эзэн. Тийм ээ. Тийм учраас чи өөрөө эзэн хичээвэл заяа хичээнэ. Тийм ээ гэдэг. Нэг бусад юмнуудын нэг ялгаа нь бол одоо хайр гэдэг юм чи одоо дэлхийн эзэн би одоо хайраа өгвөл тэр намайг янз гэдэг одоо тэр лалын шашинд бол одоо Мухаммед тийм ээ тэр юу бол одоо бидний дээрээс харж бүгдийг аврамч гэдэг юм. Энэ юугаар арай жаахан ялгаатай юм уу гэдэг болохоос мөн чанарууд бол энэ хоорондоо бол явах зам нь л өөр болохоос эцсийн очих цаг нь очих цаг нь бол нэг тийм тэр хүмүүс ялгаагүй л дээд тэнгэрээс л одоо энэ дэлхийд ууж ирсэн дээд тэнгэрийг элчүүлж шүү дээ. Шашин бол одоо бүх шашин бол одоо би энэ хүндэлтэй л хандах хэрэгтэй гэж боддог байхгүй. Чинийх нь энэ шашны энэ юунаас ч болоод одоо яг тэр байн юу гараад байна. Тэгэхээр Чингис хааны үед бүх шашныг бол ажиглан хийжсэн. Тийм учраас энэ хүмүүс мөртлөх тайван бие биендээ хүлээстэй хандаг, инх тайвнаар зэрэгцэн уушдаг юм л байсан юм шиг байгаа юм. Тэгэхээр бол би бол энэ шашны одоо тэр нэг баримл бурхан мэднийг бол гол нь юун талаасаа биш, шүтэг талаасаа биш. Энэ ч бүх төсөх урлагийн нэг хэлбэр байгаа байхгүй. Төсөх урлагийн. Тийм учраас хийс хэлбэр юунаас нь зөвлөлөөс биш яг яахгүй зүгээр юуных нь хувьд бол би одоо буддын шашны энэ сургаалыг хүндэж үздэг. Өндөрлөгчний түүхэнд олон шашин бий болж өөрсдийн номлолын дагуу ертөнцийг үзэх үзлээ боловсруулж иржээ. Буддизм, Христос, Ислам, Күнз, Хинду, Юдай, Шинто, Дао зэрэг олон шашин үүсэн бий болсон байна. Үүнээс Бомб, Шинто, Хиндуизм 3 нь үргэлжлэн хөгцөөр сургаал бий болгосон бол бусад 5 нь нэр бүхий үүсгэжтэй түүнийхээ сургаалд тулгуурлаж байна.
Тухайлбал буддизм нь Шагжимуны Будда, Христос нь аврагч Есүс, Ислам нь Зүнж Мухаммед, Күнз нь Күнз багш, Юда нь Мойсес зэрэг юм. Үүнээс дэлхийг ноёрхох 3 том шашин болох буддын шашин 2500 жил, Христосын шашин 2000 жил, харин Исламын шашин 1300 жил оршин сургууль номлолоо хөгжүүлсээр иржээ. Үзэл баримтлалын тал дээрх ялгааг үл тооцвол харилцан адилгүй, бүхий л шашны зорилго тэмүүлэл нийжлэхэн нэг зүйл дээр оршин тогтнодог байна. Бүхий л шашин хүн төрөлхтнийг хөгжүүлэх, асрал инрэл, бусдыг хүндэтгэн үзэх үзэл, бусдын зовлон үнэн сэтгэлээрээ хуваалцах зэрэгт хүчээ дайчилдаг гэж үздэг байна. Эдгээрийн тал дээр шашин бүгдийн үзэл, сэтгэхүй зорилго зэрэг нь бараг адилхан гэж үзэж байна. Дэлхий дээрх шашин бүр ийхүү өөр өөрийн үзэл баримтлал сургаал номлоо айлддаг. За гэсэн ч тэдгээр нь нэгэн зорилго үр дүнгийн төлөө байдаг нь хүн төрлөختнийг хөгжүүлэх, бусдыг хүндэтгэх үзэл, бусдын зовлонг үнэн сэтгэлээсээ хуваалцах, асрал инрэл бүгдийг түгээх юм гэдгийг ийхүү харж болохоор байна. Та маш олон төрлийн зүйл цуглуулдаг. За дийлийнх нь бол яг соёлтой холбоотой, соёлын өвтэй холбоотой зүйлүүд байдаг байх. Одоо нийт хичнээн төрлийн цуглуулгууд байх бол одоо би бол ерөөсөө яг энийг бол нарийн тоолж үзээгүй. Би бол ерөөсөө нүүдлийн соёл иргэншилттэй холбоотой тийм ээ. Энэний өвтэй холбоотой бүхэл зүйлийг цуглуулж байгаа. Зүгээр би бол яг нэг хэд ярьсахтаа би нэг 10,000 гаруй цуглуулах таа гэж. Хүмүүс бодоо за энэ нөхөр одоо сайхан панк гэж юу харав. Тэгэхээр над бол одоо ингээд судрууд байгаа. Судрууд би нэг 3,000 орчим гэж яддаг. За энэ дээр бүр одоо их хүрээний зэсварын чадамбаас ахуулаад ганжуур данжуурын нэг бүтэн батаас ахуулаад ингээд том судруудаас гадна хөлгийн том судруудаас гадна жижиг уншлагын судрууд байгаа. Энд чинь ингээд нэг 2 хуудастай, 1 хуудастай, 3 хуудастай энийг чинь судар гэж үзэн шүү дээ. Энэ чинь бүр бичгийн том соёлын өв байхгүй. Тэгэхээр энийг ингээд тоодох юм бол энэ чинь их олон зурвалжтай. За жишээ нь энэ урхтын загал зураг гэж байдаг. Одоо энэ бол уран зургийн одоо бас л нэг төрөлд яхахгүй номын одоо зурагч гэж ярьдаг. Гэтэл тэрний чинь уран сайхны аргаар яасан бурхны одоо зургуудыг янз бүрийн хэлбэрээр зурцсан, түүнтэй холбоотой зан үйл юмнууд зурцсан. Ингээд яг чинь зарим зураг нь 40-30% байдаг. Ингээд цуур зургууд байна л та. Гэтэл ийм зургууд альбом бол надад 30-40 нэг альбомд бол одоо 150 орчим зураг ордог байхгүй альбомд ингээд. Тэгээ энийг чи үржүүлэхдээ зэрэг ингээд өшөө альбомлог зургууд байна. Тэгэхээр энийг чи бид нар чи нэг зургийг нэг үзмэл гэж үзэхээс аргагүй. Ингээд бодлоор яг таны төрлийн цуглуулгыг цуглуулдаг зайлангуй таны хувьд хэцүү биш үү? Гэхдээ яг л энэ бол өөрийн сонирхол юм. Одоо бид нар хобби гэж ярьдаг штэ. Би хоббиг бол ерөөсөн монголоор бол би өөрөө нэг орчуулгач байх юм. Миний бодлоор бол хобби гэдэг сэтгэлийн донтолт. Хүн сэтгэлээрээ донтоод тэр юмныхаа төлөө ингээл юмаа зориулж штэ. Тэгэхээр тэр чи одоо чи анхны хайрыг мэднэ штэ. Анхны хайр хайрсан бол өвөл малгайгүй явсан дарахгүй халуун бүлээцэл бушуухал очиж уулзсан ингээл нэрээсээ яадаг. Тэрнтэй адилхан эн чинь ингээл бүх юмаа муутал барайл ингээл ерөөсөө хүйтэнж байсан хамаагүй тэгээд энэ юмаа янзлал ингээл эн чинь өөрийнх нь одоо сэтгэлээс гарч байгаа учраас тэр хүн бол тэндээ залхуурдаг, таашаал авдаг, ад жаргалтай болдог. Тийм юм байна. Таны судар бичгүүдийн цуглуулгатай гэж сонсч хаад би нэг юм батсан байхгүй. Тэгвэл бас монголчуудын бичиг үсгийн соёлын тухай бол бас нэлээд мэдлэгтэй болж байгаа юм байна да гэж би төсөөлсөн. Ер нь би бол судрыг сайн дагаагүй. Тэрний зургууд байдаг шүү. Би энэ уран зураг яадаг учраас энэ судрын дотор зургуудыг ингээд авч цуглуулдаг байсан байхгүй. Тэгээд энэ чинь зах зээлийн юу эхэллээ. Хүмүүс байгаа юмаа гаргалаа. Энэ чинь чөлөөт одоо худалдаа хийдэг. Тэгээ хуучийн дэлгүүрээр явах бол судар ном тоодог хүн байдгүй. Би чинь зураг цаасын яадаг болохоор өнөө усууч энэ та тэгээд дотоос нь салгаж авч болохгүй. Аваад судартаа ав гэд. Тэгээд тэр үчи бүр шуудагаар навдаг байлаа шүү дээ. Ерөөсөө баг үгүй шахах байсан. Тэгээд сүүлдээ энэ яадаг усууч энэ хуучийн ном заад судар модер яадаг усууч зургийг нөхөдөө судраа л авуулаа. Ингээд салахгүй тэргээд. Тэгээд аваад ингээд цуглуулад хадгалаад байсан чинь нэг мэдсэн чинь судар гэдэг чинь өөрөө олширж авсан. Тэрнээс би нэг хайртай судрыг уншиж судалж нэг яасан юмдаа биш. Тэгээд сүүлд нь олон 100 одоо ариун цуглуулалт болтол зэрэг лам нар энэ төв судлаа эрдэмтдийг ачаад үзүүлээд одоо энийг би нэг англи мороо мэдэр гэсэн чинь нөгөөдөл чи гайхаад
Гэхдээ та ч одоо ямар агуу юм цугалсан юм бэ? Та чи яаж энийг олсон юм бэ гэдэргээд ингээд намайг одоо нэг их мундаг хүн шиг бодоод байгаа байхгүй. А миний хүн чанаас л зургийг авах гэж явсаар байгаа л тэгэл ингээд нэг мэдсэн чи хэрэгтэй юмар цуглуулсан юм байна л дээ. Одоо бол ингээд улсууд шаваад судлаа энийг ч авъя энийг юмд ашиглая гэдэргээл би тэггээл өгдөг. Тэгээд мэддэг хүнд бол мэрэгэн цогроо мэддгүүд ирээн цогроо гэж би ч ямар төвд мэдгүй ш. Сүүлийн үед бол монгол бичгтээ судалж ангилж аваад ирээ. Зүг. Ангилж аваад бас уншаад байна. Тэгэхээр энэ судлал номч бол маш их мэдээлэл агуулгадаг юм. Маш их мэддэг агуулгадаг юм байна. Энийг ч одоо цаашаа ингэж эднэтэй судалж барьж одоо хийх ажлууд их хэрэгжил байна л да. Тэгэхээр эн чинь бас ингэж аваад үлдэнэ гэдэг чинь бас миний сайн дэш үсний тийм цаг үеийн одоо тохиолдол бий болоод миний сонирхол яагаад тэгээд тэр нь яс учраас энэ мэдээ хитэн судалгуудыг ингээд аваад үлдсэн юм байна. Дийлийнх нь бол төвд хил дээр ах тий. Яг хөө дийлийнх нь төвд хэлээ. Би ихэнх нь уншлагын судраг гэдэг. Тэгэхдээ яг сүүлийн үед энэ хүмүүсийн хөдөлгөөн судрагуудыг их сонирхож байна. Том хөдөлгөөн судрагууд. Гэхдээ бас төвд бичиг, төвд хэл гэдэг чинь төвд бичгээр одоо номнууд чинь нэг үеийн Монголын бас түүхийг хэлдэг. Монголын одоо их том эрдэмтэд эдгээр чинь бол төвдөр ном зохиолж байгаа. Заваад амьтан хэмээх юм. Энэ чинь бол ерөөсөө монголчууд бол оюуны их чадамжтай гэдгийг харуулж байгаа байхгүй. Оюун монголчууд бол оюуны асар их хөвгтэй. Таныг нөгөө олон хэлтэй гэж сонссон. Хичнээн хэлтэй юм байна. Олон хэл байх. Би яг зүгээр монгол хэл байна, орос хэл байна, франц хэлийг үзсэн, англи хэлийг үзсэн, за германыг бас үзчихсэн. Тэгээд яг Афганистан дахта перс хэлийг бас манай орчуулагч бидэнд заадаг байсан. Тэгээд өөрөө оролдож бариад бас бичиг мичгийг үзээд ингээд бичдэг байдаг тийм юутай болсон. Тэр дундаас нэмний анхаарал татсан перс хэлтэй. За яг перс хэлийг бол би Афганистанд байхдаа элчин сайдын яамд нэг 4 жил хагас ажилласан. Тэгэхдээ тэнд бол одоо дайнтай үед байсан. За манай орчуулагч бол перс хэл заадаг байсан. Тэгээд орчуулагч заримдаа зуны амралтаар явчихаар би одоо ингээд өрлөг ярихад стори яриад орчуулж энэ ч өрлөг юм байна, энэ чинь тийм байна, энэ тийм нот юм байна гэдэргээд тэгээд бас бичиг үсгийг ингээд сураад ингээд өөрөө юу яагаад тэгээ өнөө гудамж зах зээл мэйл ингээд явах хоттой модлоо хийх явахдаа өнөө хайцаар яагаад ямар ч байсан нэг хоол орж идэх персидний хэмжээд хүртсэн. Зөв. Би Германд явжсэн чинь нэг авга үзэсгэлэн дээр танилцаад яасан байхгүй би энэ зургууд танд хэр таалагдж байна гэднэргээд яасан. Асуусан. Англиар асуухгүй. Тэгсэн нөгөө тийч өстө муухай хараад чи Германд байжээд германаар ярьсангүй би чамд англиар хариулах ёстой юм уу гэднэр гэж загнаад. За энэ ч ёстой нэг фашист авгаа байна. Нацист фашист гэдэг юм байна гэдэг толгой өрөөд. Тэгээд шарандаа германаар шарандаа яг урд нь иж яхаа юмнууд байсан та зүгээр амар болохоор англиар яриад байсан байхгүй. Тэгээд юу яажгаад үзэсгэлэнгийн халдаар сар гар болсон нэг авгаач аваад ирэхгүй дээ. Тэгэхээр германаар яриад ингээл одоо та таалагдж байна уу яаж яа нэтэргэлээс нөгөөт чинь баг тэрж байж гэнэ гэхэд тэгээ их сайн нэз усан шүү дээ. Одоо 20 гаруй жил яасан. Өө чи ёстой ингэх ёстой. Тэгээд тэр чинь хүнийг бас тэр усын уул ёсын даг гэж суугаа газрынхаа одоо юунуудыг нэг хоёр өвч гэсэн тэр оронд очоод Италид очоод одоо нэг бонжурнеч гэдэг юм уу тийм ээ. Ингээ хэлэхэд заадуулж их баярдаг байхгүй юу. Тэгэхээр эн чинь бас нэг бодлоо тэр хүний муухай ашиглах намайг бас ингэж хуцаж өгч байгаа байхгүй тий. Би 98 онд Английн Бристолд үзэсгэлэн гаргаж ирсэн байхгүй юу. Монгол зүрх үзэсгэлэн Голландаас айш үзэсгэлэн гаргаад тэгээд тэр үед чинь бас шууд хамаагүй явахгүй заавал урилга хэрэгтэй гэж Монгол дэрж ямар виз амралтай биш. Тэндээс нь консулын газар нь хандаад Англи тэр найзынхаа үзэсгэлэн зохион байгуулж байгаас урилгыг аваад тэгээд үзэсгэлэн гаргана гэдэг маргааш хийсэн чинь нөгөөдөл чинь сурж сэтгүүлчид сурж тэгшид очиж ярьцлага авна. Тэгээ ярьцлага аваад нөгөөдөл одоо энэ Монголын соёлыг түгээж байгаа олон хэл мэддэг хүнийг манай энэ гадаад амирхан хүн суртал гаргаад одоо ингээд виз өгөхгүй их удаасан бид нэр одоо тэгээ урьж авчирсан юм ингээд. Тэгээ нэг сурж ямар хэл мэд ямар хэдийн хэл мэдэх вэ? Би нэг тоол 10-аад хэл мэднэ л тэгсэн чинь нэр л хийж авахгүй. Палгээд явчихлаа. За яг Монгол, Орос, Англи, Франц, Герман, перс гэл тэгэл сайн бүрээ. Тэр асаа гих зэрэг гэл ингээл аваачлаа. Тэгсэн чи дараа нь
сэтгүүл дээр гарцсан байгаа байхгүй миний 10-аад ил мэд гэдэг. Тэгээ би үүнээс хойш үл ер нь энэ сургууль дэсэд хамаагүй юм хийж байгаа. Тэгээ нөгөө сэтгүүл одоо над байдаг. Ер нь 10 хэлтэй. 10-аад хэлтэй гэж яасан. Тэгээ сүүлд нь бүр юу яадаг. Тэгж хамаагүй яаж болохгүй юм бэ. Тэгээ сүүлд нь боломжтой байна. Нутгийн аялал ястангуудын хэлийг хүртэл авсан. Зэрэг 10-аад гэх хамтаа хэлж байсан. Тийм ээ. Тийм учраас нэг олон хэлтэй мэлтэй гэж яахгүй зөө яах вэ хүн бол ер нь энэ тэнд явахдаа бол ойр зүрийн ягаал дээр тухайн оронд очиод юу ягаал би бол одоо ингээд Испанд очиод нэг 3 хоноод яхад л Испани ойр зүрийн болохоор ойр зүрийн ингээд ярьдаг орж арил ингээд тэгээд ер нь хэлийг бол хүн хичээх юм бол ер нь 3 сар хагас жилийн дотор сарна хийж байгаа шүү дээ. Одоо бол хэл сурах бол маш их амархан боллоо шүү дээ. Интернет гэдэг бүх юм байж байгаа. Хаач харилцаад яачч болно тийм. Одоо хэл сурах. За таны үед хэл сурах хоёрын харьцаа бол тэнгэр газар шиг ялгаатай болоо гэж бодож байна. Тэгэхээр ер нь яг хэл сурахын тулд хүнээс өөрөөс нь нэг зүйлийг шаардаад байгаа шүү байна тийм. Тэрийг та юу гэж харж байна? Өөрөө бол бидний үед бол төвчээр байсан. Бидний үед бол чэйжилдэг байсан. Чэйжилдэг. Юм харах юм бол их багтаа, сонсох юм багтаа тийм ээ. Одоо тэр үед чи англи нэвтрүүлэг гэж байхгүй. BBC эдгээр шин сонсох юм бол аяг бол одоо хэрэг доктор хөргөдний сонслоо эдгээр юм уу үзэл суртал гэж яана сонсоо аппарат хэрэгслээ хураалт эдгээр янз бүрийн байсан байхгүй тий. Тэгэхээр одоо цагт бол энэ мэдээлэлээр нь дамжирч амьдарч байгаа учраас ерөөсөө хэлийг бол хүссэн өсөөг амархан сурахаас гарахгүй. Тэгээ одоо англи хэл бол Монголд бол аймаар нутагшиж шүү дээ. Манай хөрш их сая юм ерөөсөө одоо ингээд телевиз ингээд харж ахт л ерөөсөө хүн болгол ерөөсөө нэг 2 монгол үг гээл нэг англи үг хэлээд ах шиг ерөөсөө ингээл одоо яах вэ хотынх нь бол ерөнхийд ойлгоод байна. Гэтэл одоо хөдөө мөдөнийх нь яах юм байгаа. Тэгэл айгуул олон дахин яах нэг өдөр асуугаал тэгэл эн чинь тийм өнгөл тэгэл дуурайгаад хэлж эхэлнэ шүү дээ. Оо яста эн чинь кул залуу юм чи. Тийм ээ. Нэвтрүүлэг хийхэд оролцох урилгыг хүлээж авсанд маш их баярлалаа. Баярлалаа. Би ч их баяртай. Ягаад гэвэл энэ юм чинь ингээ хав дараад байх ш. Би аль болохоор одоо ингээ хүмүүст үзүүлэх, сослох хэрэгэр нь их дуртай байдаг. Энэ хүмүүс санаа өгөх. Ингэж яж эн чинь одоо соёлын өвөд тээгч биш. Би бол одоо соёлын өвөг хадгалагч гэх дуртай. Яг хадгалагч гэдэг чинь нэг хадгалаад байна гэсэн. Тэн гэдэг чинь бол бас зөв үл дээ. Тээж яваад ингээ бусдад харуулна гэсэн санаа л. Ер нь тэгэл одоо яг цуглуулсан зүйлүүдэд хатгалтын гормоос ахуулаад хүнд хэцүү гэлгүүгээр цаашаа түгээн дэлгэрүүлээд Монгол ухс сатны одоо энэ хоорондын зүйлүүдийг түгээн дэлгэрүүлээд явж байгаа танд цаашдынх нь бас ажилтны амжилт үсээд нэвтрүүлгийн урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. Маш олон зүйлүүдийг хийж хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байгаа маань энэ бол мэдээж яг нөгөө хойч ирээдүйд үлдээж байгаа маш том хөрөнгө оруулалт учраас хамгийн том амжилтыг хүсье. За баярлалаа. Одоо монголчуудыг алтан дээр зуусан гойлогч ингээл уул уурхагаа ягаал гэдэг. Хавар биенээ сугаатын талуудаар 2 гэр бариад яасан чи хотын дарга үчээ. Та ч яста алтан дээр суусан хүн байж тээ гэжээс тэгээд би бас тэгж харж байгаад нэг олзуурхаж яасан их баярлж исэн байхгүй. Яг надад нэг юм жишээ олдохгүй байгаадс яг энэ байсан байна л дээ. Стал алтан дээр суусан хүн байна да. Танд болон танаа гэр бүлд эрүүл энхийн дээд хүсье. Баярлалаа. За миний одоо үзэх дуртай нэг сууг гэдэг ийгэл телевизгээд би олны мэдээ уншдаг шуурхай вогн хугацаанд үнэн зөв мэдээллийг дамжуулдаг. Тэгээд энэ үзэх дуртай телевизийн ирж одоо намайг ингэж суулжилж нэвтрүүлэг хийж байгаад би бас их баяртай байна. За баярлалаа. За та нарт амжилт хүсье. Тэгээд нэвтрүүлгийн урилгыг хүлээн авсанд маш их баярлалаа. Тэгээд сонирхолтой олон зүйлүүдийн талаар олон зүйлийг ойлгож ухаарсан бахаа гэж бодож байна үзэгчд маань. Тэгээд таны цаашдын амьдралд над шаргал хийж бүтээх зүйлүүдэд амжилтыг хүсье. За ерөөл батгашдгаа та нарт их ажлын дээр амжилт хүсье. Санчир гарагийн зочин нэвтрүүлэг үзэгч та бүхэнд дугаар бүрээрээ танин мэдхүү мэдээлэл өгөхийг эрмэлздэг байлээ. Энэ удаагийн дугаараас үзэгч та магадгүй өмнө нь сонсож дуулаагүй, үзэж хараагүй олон содон зүйлийг харсан биз. Үндэсний гих тодтголтой тэр дундаа Монгол угсаатны зүүн холбогдлолтой цуглуулгуудыг арчлан хамгаалж тэн авч яваагийн бахархал мөн түүнийг хайрлан хамгаалж хадгалан нандгинж байгаа түүний ертөнц үзэл бодол үзэгч танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Өөртөө бий болгосон зөв дадал хэвшил, бүтээлч чанар, урсан өнгөрөх цаг хугацааг хэр үр бүтээлтэй өнгөрүүлдэг нь хүний амьдралд ямар өөрчлөлт авчирдгийг үзэгч та бүхэн ойлгосон биз. Харин дараагийн зочин хэн байх бол?
Амралтынхаа өдрийг ая тухтай сайхан өнгөрүүлж байна уу? Үзэгч таны амралтанд зориулсан бэлтгэдэг Санчир гарагийн зочин нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаартаа бид Монгол уламжлал, Монгол угсаатны ховор нандин зүйлийг хадгалан тээж яваа нэгэн хүндтэй эрхмийг нэвтрүүлэгтээ урьсан юм а. Энэ хүн бол Монгол угсаатны зүйн холбогдолтой эд зүйлсийг цуглуулж, Монгол уламжлал, өвийг хойч үедээ түгээж байгаа маш эрдэнэ юм. Ингээд түүний эзэмшсэн мэрэгжил эрхэлж байгаа ажил, цуглуулсан цуглуулгын сонин сайхан гээд тал талын сэдвээр ярилцсан ярилцлага болон тухайн ярилцлагатай уялдуулсан мэдээ сурвалжлагыг үзэгч танд үзүүлэхийг бэлтгэлээ. Сайн байна уу та? За сайн байна уу та? Сайхан байна. Сайхан намарч байна. Тантай уулзах нэг шалтгаан нь Монголын өв байсан. Гол нь яг өвийг тээдэг хүмүүс гэдээ ярихад бид нараас хит их том сэтгэл таашиг байна. Гэхдээ өнөөдөр бас цуглуулагч нар Монгол өвийг тэр дундаа бит өвийг тэгээд явж байгаа учраас уулзах их сонирхол төрсөн. Тантай наашаа ирж байхдаа таныг ажиглаж байхад их сонирч хүн юм уу даа гэж ажигласан байхгүй. Тэгээд ер нь нэвтрүүлэгт орсон өмнөх зочдуудаа ч гэсэн ажиглаад байхад сонирч зантай хүмүүс цуглуулга ихэр сонирхтын болоо даа гэж бодсон юм. Ер нь хэр зөв бодсон байна. Тийм байж магадгүй. Сонирч хүн чинь өвийг сонирхож харна штэ. Сонирч биш хүн бол одоо хажууд нь ямар нэгэн сонин гойд гоцсон байх бол харахгүй л өнгөрөн. Тэгэхээр сонирч гэдэг чинь бас цуглуулагч хүний нэг мэдрэмжтэй холбоотой тийм ээ. Тэгээд дэжүүрт ороод явсан нэг содон юм харангуут энэ чи үлээгээл ингээл нүд зог тусаал явдаг. Тэгээд цуглуулгаас нь яриагаа эхлэе гэж бодож байна. За хизэнээс яаж юунаас эхэлж цуглуулж гэсэн бэ? Ер нь цуглуулга гэдэг маань өөрөө гол мөн чанар нь юу юм бэ? За ер нь яг хөтэ бидний үед чинь бол ер нь хүүхд багаасаа юм цуглуулдаг байсан. Марк, ийзагтл тийм ээ. Тэмдэг. Тэгээ энэ маань яваад хүн сүйдэ жахна. Урлаг янз бүрийн одоо гой сайхан юмыг хараад бас хүн чинь баяс сэтгэл нүд сэргэх тийм ээ. Тэгээд энэ юунаас болоод цуглуулах одоо тийм хүсэл төрдөг юм байна лээ. Өөрөө тийм эрэлхийлэгч байдаг уу? Тийм. Ер нь бол цуглуулах хүн чинь хайсан юм ерөөсөө ингээл харахад л нүдэнд нь ингээл цог оч бадаг шиг болоод ирдэг байхгүй. Тэгээд энэ чиг миний хайж явсан юм байгаа юм байна гэж олж чаддаг. Тэр олон юмнаас чинь тэгж харддаг байхгүй юу. Би бол яг ер нь уран зураг цуглуулдаг байсан. Тэгээ уран зураг цуглуулад гадаадад Монгол зургийн үзэсгэлэн зохион байгуулах ажлыг нэлээд 92-3 оноос 2002 10 жил хийсэн. За ингээ ихэнх нь Европын орнуудаар ясан баруун Европын орнуудаар тэгж явхдаа бол ингээд орон нутгийн одоо музей тийм ээ цуглуулагчдын гаргаж байгаа үзэсгэлэн зэргийг үзээд ер нь энэ соёлын соёлтой улс орнууд чинь соёлынхаа өв түүхийнхаа өвийг их сайхан хадгалдаг юм байна. Тэгээ энийг хойч үдэх үлдээж энэ бол одоо ингээ уламжил болоод явдаг юм байна. Бидний бол одоо нүүдлийн соёл иргэншилтэй улс ер нь юу гэдэг юм лээ гэдэг ингээ нутагтаа ирээд үзэхтэй зэрэгвэл энэ манайх чинь бас энэ оюуны соёлын өвөгтэй мөртөө яг эдлэгээний юу бол одоо өнөөгийн дэлхийн хөгжлийн байдлаас болоод энэ даяаршлын энэ их төрөлтөөс болоод бол өдөр тутам хэрэглэгдэх янз бүрийн одоо зүйлүүд хамаарх алга болж байна. Энэ бол зайлшгүй одоо хүмүүсийн хөгжлийн түүх. Яг манай нэвтрүүлэг ерөнхийдөө тал талын цуглуулга хийдэг маш олон хүмүүстэй уулзаж учирч байсан л да. Тэгээд тэр дундаас таны цуглуулдаг цуглуулгууд их өвөрмөц сонин содон санагдсан. Тэгээд яагаад заавал бас энэ зүйлүүдийг барьж авах болсон бэ? Гэхдээ ер нь бол яг энэ бол өөрөө Монголын одоо түүх соёлтой холбоотой тийм ээ. Угсаатай холбоотой. Тийм учраас эн чинь цуглуулж байгаа хүн хүртэл их өргөн тэгээд авдар цав гэл их том хийстэй. Цуглуулагч нар янз бүртэй зарим одоо марк, тэмдэг одоо сав суулга янз бүрийн юм одоо цуглуулж штэ. Би энийг их сайшаалтай хэрэг гэж байгаа. Миний хөл яг энэ Монголын түүх соёл юутай холбоотой бол хүсэн үсээгүй их өргөн дэдгэр цуглуулахаас аргагүй. Одоо жижигхэн хүүхдийн тоглоом утсунаас эхлүүлэл том авдар сав тэгэл ном судар гэл ингээл их өргөн хүрээг хамарч байгаа учраас цуглуулбал магадгүй их ариун юм шиг их өвөрмөц юм шиг санагдж болох юм. Энэ үйлдэл ер нь энэ угсаатныхаа зүүн эд хэрэглээний зүйлийг авч үлдэх зүйтэй юм а гэсэн юу төрсөлтөө. Тэгээд ингээд гол би авдар бол нэг 200 гаруй авдартай. За жижиг юугийнхан 300-400 байж байгаа. Тэгэхээр энийг цуглуулах болсон гол түлхэж болсон юм бол нэг 10 жилийн өмнө
энэ эртний эдийн дэлгүүрээр ороод явж исэн хэдэн хятадууд авдар одлож аваа одоо 30 гаруй авдар хэрэгтэй. Тэгэн бүр нэг вагон дүүрэх гэдэг гэж ярихыг сонсоод бид холдогчаас асуухгүй. Эдгээр яагаад ингэ авдар цуглуулж байгаа гэсэн чинь аргагүй шүү дээ. Энэ нутагт нь одоо 100 гаруй гэр мүлээ байгуулаа. Тийм ээ? Өөр монголчуудыг. Тэгээд та нар энийг музей шиг болгох юм бол одоо улсаас санхүүжүүд нь дэмжинэ гэсэн юм байна. Тэгээ манайхан чинь модон эдлийг үл гайлын зөвшөөрлөг гаргадаг байсан байхгүй. Тэгээд ингээд цуглуулах зүйл би ч бас нэг 10-20 авдартай байсан да. Тэгснэгүй ер нь энэ юунууд ч одоо ингээд гараад алгуулах юм биш байгаа. Гэнтхэн ер нь авдар модон эдлээ цуглуулах зүйтэй юм байна гэд хэвшүүтэй цуглуулж эхэлсэн. Тэгээ яг одоо манай монголчууд ч болохоор хүмүүс зарим нь авчирч өгнө. Зарим нь одоо танд хэрэгтэй үйл яа гэдэг. Ингээд цуглуулад байсан чинь нэг мэдсэн бүр 200 авдартай болсон. Одоо бол танд 200 гаруй авдар байгаа гэсэн шүү дээ. 200 жилийн хугацаанд цуглуулсан. За ер нь миний цуглуулгал тэгэл 90-ад оноос л эхэлсэн. Тэгэл нэг идэвхтэй үе гэж байна, идэвхгүй гээ. Би ч одоо бас урлагийн бизнесийгээ зургийн үзэсгэлэн гаргаж яга Европ орнуудад 10 гаруй жил амьдэрсэн. Юу яасан тэгэл одоо сүүлийн нэг 10 гаруй жилийн Монголд жаахан тогтвортой амьдэрч энэ юугаа яаж нэг 30 жилийн юу байгаа л да. Цуглуулгын маань одоо бол тэгээ бас тоо толгойг нь нэмэл. Яг л тэгээ юм олбол эн чинь ингээл туслахыг хураавал далаа дууслах бол эрдэм гэдэг шиг ингээл юм чинь нэг байхтай хоёр болохоор яадаг гурав болохоор яадаг энэ авдрууч эхлээд нэг хоёр нэг хүнд сонирхол татахгүй шүү дээ. Тэгээ яг нэг ижид төрлийн юм чинь нэг бөөндөө нэг дороо цуглархаад их юу яадаг хүмүүс ч гэсэн тийм шүү дээ. Нэг хүн байдаг хоёр хүн цуглаан болвол ингээл заал дүрэл яхан бол тэр чинь ингээл яадаг шиг тийм ээ. Яг энэ юунууд ч бас ялгаагүй байхгүй. Нэг төрлийн юм чих олон болоод олон хэлбэрт болохоор бие биенээ нөхөд ингээд их үзэмжтэй гоё их элчин нэрхтэй болдог. 5 жилийн өмнө Испаноос 2 хүн ирсэн. Тэгээ Испанд Монгол авдар их хүн ирж байна. Бид бас энэ авдрын mainаа эрхэлдэг. Тэгээд яг Монгол эх оронд ирж үзьгээд тэгээ надаа ингээд зарж байгаа авдруудын зургийг үзсэн. Тэгсэн дандаа хятад авдрууд байна. Тэгээ би чи Монгол авдар юм бэ гэсэн. За бид ойлголоо ерөөсөө юу яа гэд бахан зураг аваад явсан байхгүй. За хэдэн жилийн өмнө Шинжаанд нэг авдрын хятад хэлээр каталог гарсан байна. Тэгээ тэрний тал нь болохоор Монгол авдар. Ерөөсөө Монголоос нэг зөөж авсан авдар. Тэгээ би бол бодож ирсэн байхгүй. За нэгэнтээ Монгол туурахтны юм чи өөр монголууд одоо хэрэгжилж байгаа чи бид одоо энэ үгүйс гарга байхгүй. Тэгэхээр бид нар чинь авдар сав юм энэ одоо Монгол туурахтны гол гал боломжтойсэн одоо Монголд байгаа юм бид нар чи өөдөн татаж энийг одоо бас каталогшуулах, баримтжуулах тийм ээ. Дүрс бичлэгийг үлдээх бид нар их чухал байдаг юм байна. Тэгээ өнөөдөр танай телевизээр хэрэг энэ авдарны юуг яаж одоо би бас дотор их баярлж байгаа. Энийг миний хувьд бол их олзуурхтай үйл явдал болж байна. Яг л энэ юмаа бас ингээд сурчлан гэдэг чинь тэр болгон хүн энд ирж үзэхгүй шүү дээ. Энийгээр үзээд хараад ингээд яхахтай зэрэг. Саяхан хэд хоногийн өмнө хүн оцтаад за би танаа үзээд 2 авдар өгмөр байна. 3 үеэрээ дамжиж ирсэн юм аа. Тэгээд танай байвал музей чинь байвал одоо бас хэрэгтэй маа гэд ирээд бүр ягаад халбаа бариад тэгээд 2 хос авдар авчиж өгсөн. Тэгэхээр эн чинь ингээд цаашаа бас цуглуулгын төртөл их нэмэр болж байгаа байхгүй. Тэгэхээр энэ төдийгөөс өдийг хүртэл одоо ингээл тань дээр байгаа хамгийн эртний үнэт одоо авдарнууд ч гэдэг юм уу ингээл олдорууд ингээд бодоод үзсэнгүүт монголчууд бас их тийм аривч гамтай юмыг эдэлдэг юм ард юм. Гэхдээ ер нь тэг л чинь суур биш учраас тэр чинь аль болохоор бүх бат хийдэг. Тийм ээ. Чанартай хийдэг. Тэр чинь хэд хэдэн одоо японочууд орсууд тэгдэг штэ. 3 нүүснээс өгсөн дээр гэж. 3 нүүхтүүд энэ бүх мебель зэглээ хэдээс ягаад гэдэг. Японочууд болохоор шинэ байшинд болох нь 3 удаа засвар хийжээж жинхэнэ өөр юм болдог гэдэг шиг. Монголчууд бол одоо 3 удаагийн нүүдэл дор хаяхтал даахаар юмнууд хийж ирсэн байна. Нэг жилдэл баг 3 нүүж байгаа шүү дээ. Одоо жилдүү 4 5 нүүж шүү дээ. Тэгэхдээ тэр чинь их нүүдэл баг нүүдэл одоо отрын нүүдэл гээд юу яадаг. Тийм учраас энэгээр юутай. Тийм учраас их удаан лав нэг 20 30 жил гараа хайдаахаар нүүдлээ хайдаахаар тийм юмнуудыг хийж исэн байхгүй юу. Тэгээ углуурууд шийдэх их бүх бат тэгж яг амарх ингээд салаад явчихгүй. Модоо идлүү чинь дандаа хадаас ордгоо төмөр ордгоо.
За ер нь л энд бол нэг 70-80 давдар байгаа нийтээ тийм ээ. Тэгээ бид нар ягаад энд байрлуулах гэхээр энэ яг модны зах дээр модны идэл хийдэг газар энэ Монголынхаа үндэсний өв соёлын давдруудыг ингэж үзэсгэлэн гаргаж байгуулснаар ялангуяа энэ одоо модны идэл хийдэг урлаач хүмүүсийнтэйгээс санаа өгөх тийм ээ. Тэд нар бас эндээс хяагуулсан судлах авах энэ талаараа бас ач холбогдолтой болж байна. За ер нь энэ авдрууд бол их их нь одоо хуучин авдрууд. Монголчууд бол одоо модон авдар сав суулгууд ихэд дээдэлдэг, үнэтэй юм хадгалдаг. Тэгээ хэдэн үеэрээ бас ингэж амжуулж хэрэгэлдэг. Энэ бүгнийг цуглуулснараа бид бас энэ чинь Монголын одоо угсаатны зүүн тийм ээ хэрэглээний энэ эд зүйлсийг ингэж нэг дор цуглуулж яана гэдэг чинь бас судалгааны хэмжээ ач холбогдолтой тань мэдүүлэхээс гадна. За жишээ нь энд бол ингээд орны хоёр талын одоо шин цагийн хул энд байна. Гэтэл ч одоо эндээс санаа аваад шин цагаар одоо ингээд модон юунуудыг хийж эхэлж байна шүү дээ. Монгол авдрууд бол бас юунаас гадна биднэрт бол одоо ийм тоногтой авдруудыг бас энэ Оросын нөлөөч байгаа, бусад газрын нөлөө байгаа. Энийг бол бас монголчууд хэрэгжилж ирсэн байгаа аахгүй. Тэгэхээр дам Монгол авдраас гадна хөрш орнуудынхаа юунуудаас бас санаа авч ингэж харилцсан юу хийж байна. Тэгээ энэ бол бас ингээд хээ уулз их чил их содон гоё байгаа биз. Тэгээ би бол энэ их гоё хээ уулзтай энэ цав суулгал голдуу энэ суурин газрын хүмүүс хэрэгжилжсэн болов гэж. Тийм учраас байнга хахад хүн орж ирэхэд нүүдийнх нь болохоор бол энгийн хийдэг. Жишээ нь одоо энэ хоёр авдар биш хоёр хосаатар энгийн тэгсэн бүртээ бас чимгэлтэй тийм ээ. Тэгээ одоо энд ингээд тавьснаар одоо жишээ нь энэ хээвэтэй. Энэ ерөөсөө Монгол энэ шинэ хийж байгаа одоо энэ сэлбэртэй авдрууд байхад бол ийм хээвэдгээс одоо ингээд манай энд санаа аваад хийгээд эхэлсэн байна. Тийм ээ. Тэгэхээр эн чинь ингээд хүмүүс бас санаа өгч байна. Гэхдээ монголчууд бас хийж ирсэн байна тоногтой авдруудыг. Тэгэхээр энийг бол би одоо Монгол гэхэд хэцүү, Орос гэхэд хэцүү, урд үзсэн юм уу ямар ч байсан монголчууд бол энийг бол хэрэгжилж байсан байна, тийм ээ. Тийм учраас ингээд үлдсэн. Тэгээ эн чинь бас монголчуудын хэрэглээний нэг соёлын үр болчиход үлдсэн байх жишээ. За тэр одоо 5 уншигтай явал энэ бол одоо социализмын авдар байгаа аахгүй тийм ээ. Юугаар илэрхийлсэн бэ? Тийм. 5 хоншуугаараа тэмдэглэсэн. Тэгэхээр эн чинь бас сонирн байгаа аахгүй тийм ээ. Энэ одоо ингээд нэг баар сав цэцэг ягаад ингээд лан зүсэн мэсэг яасан. Тэгэхээр энэ бол бас нэг тийм хятадын одоо бас суурин соёлын иргэлийн юу чинь нөлөө байсан шүү дээ. Хятад сянз гэдэг ингээд байдаг. Тэгээ энэ бүх түүхийн юмнууд чинь ингээд авдар савндаар бас ингээд тусгалаа болоод үлдсэн байгаа аахгүй тийм. Монголчуудын хувьд бас нэг одоо бусад улс гүрнээс ялгардаг онцлог нь бол нүүдэлчин соёлтой юм ард түмэн. Тэгээд суурин соёлтой ард түмэнтэй нүүдэлчин соёлтой ард түмнийг ингээ харьцуулахад бас л нөгөө нэг сониуч цан бас илэрхэл байх л та тийм ээ. Тэгэхээр яг нөгөө суурин соёлтой ард түмэн нүүдэлчин соёлтой ард түмний ингээ соёл за ялангуяа одоо яг таны ингээ цуглуулж байгаа нүд зүйлүүдийг харьцуулахад бас ялгаа гарч ирэх болов уу гэж байна. Ялгаа маш их гарна. Ер нь суурин соёл иргэшил гэдэг чинь нэг газар байгаа учраас юм их удаан хугацаагаар хадгалагддаг. Хэдэн зуун жил, хэдэн мянган жилийн өмнөх. Нүүдэлж байгаа ард түмэн гэдэг чинь нүүдэлж явна гэдэг чинь тэр их ачаа ихтэй, бараа авар ихтэй юм авч явахгүй шүү дээ. Яг ахуй амьдралд хэрэгтэй зүйлээ аваа явцдаг. Тийм учраас энэ хоёрын хооронд чинь ялгаа их байдаг. Монголчууд яг ингээд том одоо уран баримлж хийдэг юм уу тийм том хөшөө дурсгал юм уу одоо хүний гараар бүтсэн юм гэдэг нь ерөнхийдөө хооронд нүүдлийнхээ юутай холбоотой учраас энэ авдар савч хийсэн ер нь бол ингээд яг нүүдэлч ард түмний гар дээр байсан бол бас их богиностой.
60 жил, 50 жил, 100 жил болоод тэгэл нүүж явахдаа эн чинь заавал эвдэр нэлэгдэнэ тийм ээ ингээд яадаг. Хот суурин газар байсан хүрээ хийдэд байсан юуны юм чи бас суурин тал руугаа учраас 2-300 жилийн өмнөх одоо хүний хэрглэж ийсэн авдар савч ингээд хоёрын хооронд бол ялгаа их гарна шүү дээ. Авдарны соёлоос гадна авдан дээрх энэ хээ зураг гэдэг чинь дүрслэг урлагийн нэг хэлбэр юм аа. Модон дээрх одоо уран зураг гэж байдгийг. Тэгээ хараад ирсэн чинь нэрийн одоо монголчуудын авдар бол ихээ угуулз их гоётой, тэгс мөртэй байгалийн зурагтай, өнгө их гоё тод тийм ээ. Орон нутгаас шалтгаалаад. Тэгээ эн чинь бас зүгээр нэг хүний одоо тийм ээ үнэт дээл ховцос одоо үнэтэй зүйлээ хадгалах биш. Эн чинь бол өөрөө их том соёлын өв байдаг юм байна гэдгийг бас тэр үедээ жаахан ойлгож ирсэн тийм. Тэгэхээр яг нөгөө энэ чиглэлийнхаа зүйлүүдийг цуглуулад ирэхээр за одоо жишээ нь авдар дээр гэж жишээ аваад байхад хоёлаа. Авдрын талын мэдлэг маш их нэмэгдэж явж байгаа. Ер нь цуглуулагч юм бол аяндаа хөсөн хөсөөгөө судлаач болчихдаг. Нэг юм аваад эхлэхдээ зэрэг за энэ чи ямар учиртай юм, түүхэн ямар юм тийм ээ, хаанаас гаралтай юм, угсааны ямар юм, хэн гэдэг хүн элж хэрэгжижсэн гэдэг ингээд аяндаа хөсөг сонирхдаг. За миний хувьд бол ийм юм хийгээгүй явж ирсэн нэг сул тал байгаа. Энэ их олон авдрыг чинь тэгэл зах дээрээс авах хуучаа эдэн дээр заримдаа хүн авчраал өгөн бэлэглэн янз бүрийн юм. Тэгээ тэрнийг тэмдэглэж аваагүй юм чи одоо жаахан горн гараад байгаа байхгүй. Монголчууд бид нар арслантай авдар гэдэг одоо сүүлийн үед их ярьдаг болж байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дотороо бол авдрыг хэд ангилдаг юм байна гэдгийг бол та мэдсэн байна тийм. Тэгэхээр арслантай авдарнаас бэлэгдэл нь юу юм бэ? Ер нь авдрыг ингээд ерөнхий байдлаар нь яаж ангилж болох юм? Гэхдээ ер нь бол авдар судлалын талаар ер нь манай музейн улсууд хүртэл их ховор байдаг юм байли. Яг одоо зориуд мэрэгсэн. Одоо музейнийхээ ирээ таны авдрыг очиж үзье, судалгаа хийж байна. Хээнийхэн талаас нь за зарим юмнууд нь хийцийн талаас нь хадаас Монгол авдар чинь нэг онцлог нь бол хадаас ирсэн авдаг дандаа угдуураа залгаасаар явждаг. Тэгээд нүүж явахд их зориултаа хажуу талаас нь бариулын одоо юугаар хийсэн бариул литертэй байдаг. Саяхан эд хоногийн өмнө юу ховдоос гаралтай 3 үед амжсан гэ. Тэгээд сэлэнгэд байсан хүүхдүүдээр байсан гэдэг нэг хүн 2 авдар хос авдар авчиж өгсөн. Тэгээ би асуугаад яг 3 үеийнхэн түүхийг бичиж өгөөрэй гэсэн. Бас 3 дахь үеэ гэхээр бас мэдэхгүй байна. Манай аав ээж хэрглэж байгаа. Тэгээд над ирсэн гэж 60 гарсан хүн ясалаа. Тэгэхээр ямар ч байсан тэр чинь эзэнтэй юу та тийм хаанаас гаралтай гэдгийг мэдэж авч байгаа байхгүй юу. Тэгээг учраас бол энэ юмнууд чинь цаана заавал нэг эзэнтэй хүн хэрглэж ийсэн тийм ээ. Заавал тэр түүхт хүн байх албагүй. Ингийн жирийн иргэнч гэсэн одоо авдар савных нь онцлогоос болоод хийцээс нь болоод бас нэг өвөр мөсөн хэрглэж ийсэн байна. Айл нутгийн хувьд нэр гэдэг. Ингээд цаашаа судлаад явахдаа зэрэг чинь ингээл үргэлжэл явчихна л та. Тэгэхээр ер нь бол нутгийн авдрууд бол бас нутгийнхаа өнгө үзмжийг дагаад хангаа газрыг бол одоо их тод хээтэй байх шиг ой тал руу одоо тийм шаргалдуу бордуу одоо тийм зөөлөн юм байна. Тэгэхээр эн чинь бас нутгийнхаа онцлогийг дээр байгаль орчныхаа юуг бас зогтсон. Өөрөөр хэлбэл эн чинь бас урлагийн талаасаа ч гэсэн тийм зохистой их тийм юм байна гэж би ойлгож харсан байгаа байхгүй. Монгол авдар бол ерөнхийдөө нэг углуургаар ингэж хийдэг. Магадгүй дэлхийд ганцхан одоо бусад авдруудад харьцуулахад ялгардаг зүйл нэ гэдгсэн шүү дээ. Тэгэхээр магадгүй бас яг одоо хятадын ч гэдэг юм уу. Миний мэдж байгаа бол хятадын авдралыг сонсч байсан болохоос бусад улс гүрнүүдийн авдар гэж бол сонсч байгаагүй. Үгүй ер нь бол улс орон болгонч л одоо модон эдүүд байгаа шүү дээ. Шүүгээ сав тэгээд энэ суурин соёлтой юмнууд бол их сийлвэр ихтэй байдаг. Яг бол тэр чинь гоёл чимэг нэг газар байгаа учраас тэр чинь гоёл чимэглийн юу хийн сийлврүүд янз бүрийн дүрс яан өнгөүүдийн хүртэл их гоё болгодог. Эн чинь бол энэ суурин хөдөлгөөн гэдэг чинь дандаа юунд л орно шүү дээ. Цаг агарын одоо салхи бороо шороо тэгээд юм л үзэн гэдэг юм үзэн шүү дээ. Хөдөлгөөн гэдэг чинь өөрөө эрсдэлтэй байхгүй юу. За арслантай авдар бол энэ яг хоёр хос авдар. Тэгээ арслан гэдэг нь одоо энэ сүм хийдийн ч байдаг хаанч байдаг юмыг хамгаалж харж яадаг гэдэг утгаараа арслан одоо авдар дээр зовно гэдэг чинь тэр айлын одоо эд хөрөнгө сайн сайхан юмыг хамгаалж явах тийм бэлэгдлийн чанартай юм уу гэж бодсон. Ер нь арслан гэдэг чинь бол одоо юмыг хамгаалах тийм ээ хүчирхэг амтэн тэр утгаараа бэлэгдэж одоо гэрийнхээ хоймор тавиад хоёр хос авдар тавиад арслантай авдар тавина гэдэг чинь тэр айл бол одоо хамаг эд хөрөнгөө хамгаалуулж байгаа өөрсдөө хамгаалуулж байгаа тийм ээ тийм утга чанартай юм шиг байна тийм. Тэгээ авдар дотор хамгийн үнэтэй зүйл гэсэн юм. Авдар дотор хамгийн үнэтэй дээл хувцас тэгэл одоо ном судар юу гэдгийг ерөөсөө аль болох үнэтэй зүйлэл хадгалж байгаа. Тийм учраас
Тэр чинь өөрөө тэр утгаараа одоо сүүлийн үед их энерги гэж яриад байгаа шүү дээ. Их энергитэй элчтэй. Сүүлийн үед ер нь монголчууд бол арслан гэхээс илүү энэ арслангийн юу ягаад энэ үл ерөөсөн монгол банкар юм байна. Арслан гэдэг чинь бол нарийнхан сүулттэй амтан байдаг. Тэгэхээр монголч жилэн байдгүй. Энэ арслангуудыг харахтаа зөв нэр монгол банкарыг шийдэн сахсгал сүулттэй ахгүй. Одоо тэгээ энэ урлаг судалдаг зураач янз бүрийн хүмүүс бол бас тийм маргаан дэгдээцсэн байна. Энэ бас судалж үзүүштэй юм. Үнэхээр ч бас тийм байж болох юм. Тэгэхээр ер нь арслан гэхээс илүү монгол банкарыг дүрссэн байна. Монгол банкар гэдэг чинь одоо ерөөсөө эзэндээ үнэж хот ороогоо хамгаалж явдаг тийм ээ. Тийм учраас энийг бол одоо тэгэд дүрсний сүлд арслан гэд нэрлэсэн байна гэсэн. Одоо тийм таавар дэвшүүлж байгаа ч юу байгаа. Энийг бол бас үгүйсэх арга байхгүй тийм. Нэрээ сая ингээ харсан чинь сүүл нь сагсгал сүүл нарийнхан сүүл гэдэг чинь. Энд одоо сагалгаж яг монгол банкрын юм шиг байгаа. Тийм юм байна. Тийм юм байна. Ерөнхийн нэршил арслантай авдар гэж нэрлэгдэж байгаа за үлцгийг хийтэж хийх юм уу? Маш олон төрлүүд ингээ болоо явцсан байж тэгэхээр тэр дээр байгаа зураглал болгон бас нэг зүйлийг илтгээд байгаа. Уу яг хүний өөрийнх нь болсон монголчууд чинь энэ гоо сайхны мэдрэмж өндөртэй гэдгийг л харуулж байгаа байхгүй. Хэдийгээр энэ нүүдэлж байгаа учраас нэг сэлвэртэй юм бол айхтар хийхгүй ч гэсэн тэр өнгө будаг дээр нь зурсан зураг дүрс гэдэг чинь өөрөө эн чинь бас нэг урлагийн нэг одон дээрх дүрслэх урлаг уран зураг шийдэх юм ийм бас нэг хэлбэр байгаа аахгүй. Энэ утгаараа харахад бол ингээд бүх юмнуудыг яг ижил хуулцсан шиг арслантай авдрууд ихтэл харахад яг нэг айлын хоёр авдар болохоос ш дахиад хоёр арслантай авдар их чинь зөндөө тэг чи хоорондоо дандаа өөр шүү дээ. Тэглээд нэг ширхэг будгаас буддаг тэгээд өнцөг дээр нь тавьсан хээ уугалз юунууд эднэргээл зохиомж эднэр нь бол тэрнийгээ тайсан зохиомж эднэр бол өөр өөр. Тэгэхээр энэ монголчуудын одоо энэ гоо сайхны мэдрэмжүүд их өндөр байжээ. Яагаад гэвэл монголчууд ч ерөөсөө байгальтайгаа нүүдэлж явахдаа дандаа байгальтай хайцдаг. Байгалийнхаа гоо сайхныг болж хардаг. Байгалийнхаа тэр өнгө үзэмжийг мэддэг. Тэндээсээ дандаа амьдрал ахуйдаа тусах юм авч тусгаж хэрэгэлдэг. Тийм л алдам шүү дээ ерөөсөө. Авдар гэдэг нь дөрвөлжин хэлбэртэй, дээрээ юм уу, урдаа, нээлхий хавхлагтай, эд юм агуулгах гэрийн тавилгыг хэлнэ хэмээн монгол хэлний их тайлбар толино бичжээ. Нүүдэлчин монголчуудын эд зүйлсээ хадгалж ирсэн энэ эдлэлийг аваад дар гэсэн үгнээс гаралтай сав хэмээн тайлбарлах нь бий. Юутайч айл герт буян хишгийг хурайлан дуудаж хуримтлуулан хадгалж байх авдар нь нүүдэлчин ард түмний хэрэгцээ хэрэглээнд нэн тохиромжтой хогшил байжээ. Эд зүйлс хөрөнгөө хадгалаад зогсохгүй гэртээ өнгө үзэмж нэмж байсан нь лавтай. Энэ нь нутаг нутгийн авдрын хийц өнгөнөөс бэлхнээ харагдана. Тухайлбал говь нутгийнхан илсэн шаргал бор цулгүй авдар хийж харин хангаа нутагт хот олон өнгө алаглуулан авдраа чимдэг байсан нь амьдарч байгаа газрынхаа өнгийг авдартай шингээдэг гэлтэй. Хэрэг өдгөө уламжлагдсан ирсэн авдар ямар эзний гараар дамжин хэрхэн өнөөдөртөө золгосноо хүүрнэж чаддагсан бол бүгд л сонирхолтой түүх өгүүлэх байсан бизээ. Говийн догшин ноён хуудагт Данзан Равжааг 1856 онд таалал төгсөхөд шавнар нь түүний бүтээсэн бурхан, ном болон хэрэглэж байсан дээл хувцас, шашны эд зүйлсийг цуглуулан 1500 гаруй авдарт хийж тусгай сүм байгуулан хадгалжээ. Эдгээрийг Дорногов аймгийн Өвөр баясгаланд хамрын хийдэд хадгалж байсан ч 1938 оны хилмигдүүлэлтийн үеэр ихэнхийг нь сүйтгсэн. Харин тухайн үед залуу лам төдөв шөнийн цагаар хийд рүү нэвтэрч авдартай эд зүйлсийг баг багаар зөөсөөр 64 авдрыг газарт болж нууж чадсан гэдэг. Тэрхүү 64 авдар эд зүйлсийг маш сайн хадгалсан бөгөөд 1990 он гарсны дараа олон нийтэд ил болгожээ. Хилмигдүүлэлтийн үеэс амь гарсан эдгээр зүйлсийг хамрын хийдэд буцаан авчирч олон нийтэд сонирхолж байгаа билээ. Мөн өдгөө Оросын холбооны улсын Эрмитажийн музейд 400 гаруй жилийн настай Монгол муудан авдар байдаг. Батхан болон түүний албатууд дайлаар мордож явахдаа тэр авдрыг үлдээсэн юм байна. Мөн Богд хааны ордон музейд байгаа эрдийн чулуугаар чимгэлсэн гоёмсог хэтэгээс эхлээд энгийн бор авдар хүртэл бий. Монголчууд айлд авдар байх нь буян хиш шиг арвждаг гэж үздэг. Уран гоёмсог хийдтэй нь ховор учраас тухайн айлд тун өвөрмөц чимэг болдог байжээ. Авдрыг бүтээх хэрэглэхэд өөрийн гэсэн уламжлал дэг бий.
Авдрыг хийхдээ модыг нарийн технологийн дагуу шахдаг байна. Ихэвчлэн алхан, усан, үүлэн, түмэн насан үлзийг хээг сийлдэг. Дээр нь арслан, таван хушуу мал, эрдэнийн чулуу зэргийг сийлэхдээ Монгол зургийн архийг ашигладаг юм а. Тиймээс авдар бол түүхээс гадна соёлын өвийг тээгч юм. Айлд 2 болон түүнээс дээш тооны авдар байвал зохистой гэж үздэг юм байна. Арслантай авдар нь эд зүйлсийг хамгаалдаг учраас 2 захт нь тавьж голд нь хамгийн үнэтэй хөрөнгөө хадгалсан авдраа байрлуулдаг байжээ. Харин дөрвөн хүчтэнтэй нь гэрийн эздийн аз хиймрийг бэлэгддэг юм байна.